нөгөө байг лайвдад сурцсан ерөнхийдөө нөгөө дүр төрхөнд имиж болцсон хүн чинь айгу том байх юм аа. Үгүй эдний мөнгөөр энэ хүмүүсээ амаар татж байгаа биш. Миний тамхи татах татнуу энэ хүмүүст юусэн хамаагүй шүү дээ. Тэгэл надаас ч өө хайгаал. Одоо бүр өө болтгоо байсан. Уруулаад 7 хоногийн. Надаас нь 3 өөл хайж байгаа. За цагдаа нь өө хайгаад олсонгүй, тагнуул нь өө хайгаад олсонгүй, баримтлах гач чадсангүй. Тороолууд нь намайг одоо гомо гэж хэлээ барсангүй. За тэгээд юу гэлээ одоо сүултээ намайг одоо өөлдөг юм нэмэхтэй. Нэр тийм наа. Нэмэхтэй гэж өөлнө. Тэгээ нэг уруулаад олоож ийн гэж өөлнө, тамхи татчих гэж өөлнө. Өөрөө байхгүй юм чинь. Нуус олгоочтой таалагдах гал би нэг худлаа соён шаагаал тамхи татахгүй сууна гэдэг юм байхгүй шүү. Тэгэл эмгээ аваалаа. Тэгэл тэднэрт гоё харагдахаа тэднэрээс айгаалээ. Энэ чи эмэг гэхгүй сийх гэж байгаа шүү дээ. Нөгөө муу юмнаас хамгаалдаг. Бүх юм чихээр орно. Тэгээ сийхээ бол авна гэж байхгүй, тамхи татгаа болно гэж байхгүй. За маш халуун сэдвүүдтэй за одоо халуунч гэж одоо яг юуг халуун сэдв гэх юм гэдгийг бас бид нар бодох хэрэгтэй юм шиг байна л да. Томьёолтой тий. Олон хүн чарлж ил халуун сэдв болох юмсгүй. Уг нь бол нөгөө улс их орны эрх ашиг, үнэт зүйл, үндэсний дархлаа. Тэр бол бидний мөнхийн халуун сэдв. Тэгтэл хүссэн үсээгүй шугам болгоны ард ингээд хараал за одоо энэ сэдвээр шуугч байна. Энэ дэр бид нар ямар оролцоотой байх вэ? Юу илээ хөндлөлтүүд хийж байна. За сүүлийн 10 хоногийн үйл явдлын талаар за нэг 14 хоног шуугч байгаа шиг байна. Тантай ярилцъя гэд бас хүсэл тавьсан. Яагаад тавьсан гэхээр арт түмний хандиваар нэвтрүүлэг хийх гээд зүтгээд явж байгаа цор ганц найруулагч бол одоо та аахгүй юу. Тэгээд дээрэс нь энэ сэдв дээр та бас маш тууштай сүүлийн хэдэн жил тасралтгүй ярьж, бичиж, тий лайвдж энэ сэдвээ одоо олон түмний сонор төрөх гэж хичээж исэн. Одоо мэрэгжлийн хүн баримтат кино одоо энэ зүйлийг одоо тантай ярихгүй одоо өөр хинтэй ярих үү. Тэгээд үнэхээр арт түмний хандиваар одоо Монголд баримтат кино ч юм уу нэвтрүүлэг хийх боломж болцооны талаар та хамгийн их ярина. Энэ сэдвээр яриа эхлэе гэж бодож байна. За зөвхөн хамгийн сүүлд асуултнаас эхэлчихье. Арт түмний хандиваар баримтат кино хийнэ гэдэг бол бүр шал худлаа. Энэ үл ерөөсөө бүр ор үндэсгүй юм. Хүн худлаа шааж болно л да. Гэхдээ бас нэг жоохон баримжаатай худлаа шаах хэрэгтэй. Арт түмний хандиваар баримтат кино нэг хизэж байхгүй. За хоёрдугаарт за нэр дэвшигчийн тухай гэж байгаа юм тий. Биш нэг сонгогчийн тухай гэж байгаа. За би бол нэр дэвшигч гэдэг баримтат киноны зохиол бичсэн. За энэ баримтат киногаа хийхэд бол асар их мөнгө хэрэгтэй. Бас надад улс төрийн болон хамгаалалт хэрэгтэй. Айгүй том юм би задлж гаргах гэдэг шүү дээ. Тэгэхээр энийг би гаргасныхаа төлөө бүр одоо ярьж байгаа сэдв маань миний амнаас нь айгүй аюултай сэдв багхгүй юу? Одоо би нэр дэвшигч гэдэг баримт киногаа хийгээд цацах юм бол тэ миний амьд явах баталгаа ингээд 0 болно. Би бодохдоо би нэр дэвшигч баримт киногаа хийчээд цацгуугаар гадагшаа гараа гэж бодож байгаа. Гадаадд очиод улс төрийн оргонол хүсээд баримт киногаа үзүүлээд тэгээд дэлхийд цацъя гэж бодож байгаа байхгүй юу? Зүгээр захын жишээ хэлэхэд Орос бол айгүй агуу гүрэн. Дэлхийн хамгийн том гүрэн. Тийм үү супер гүрэн. Гэтэл өнөөдөр нэр дэвшигчд нь 200 хэдэн хүн нэр дэвшдэг. Тийм үү? Хятадд коммунист нам нэг намын тогтолцоотой тий. Нэг бас нэг 100 хэд ч юм 200 хэдэн хүн нэр дэвшдэг. Ингээ хамгийн дээдлэх нь 300 400 хүн нэр дэвшдэг байгаа байхгүй юу? Тэгсэн чинь Монгол 60000 хүн нэр дэвшиж байна гэж шүү дээ. Хүн амаа бодсон ч тий. Тэгэхээр нэр дэвшгээр баяждаг. Нам дагахаар уг нь одоо хуучин бол одоо нэг мал дагуул ам тосдно гэдэг байсан тий. Одоо нэг нам дагуул ам тосддог болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нэр дэвшигч яаж нэр дэвшдэг, яаж бүртгэдэг, ямар лобби хийдэг, ичнэ төгрөгийн хахуул өгдөг юм тий. Яаж мөнгө олдгийг, буцааж яаж тэр өрөө төлдөгийг. Энэ бол ингээд бүр ингээд системчлэгдсэн ба шүү дээ Монголд. Маш буруу яваад байна шүү дээ. Тэгэхээр энийг би ил болгоё гэж бодож байгаа. Та зохиолыг бичсэн байна. Зохиолыг бичсэн. Тэгээд ингээд хий гэхлээр надад мөнгө олдохгүй байгаа байхгүй юу? Тийм үү?
надад Миний хандвар болох юм шүү. Айгүй ихээр мөнгө өгөөд тэгээ байжсэн чи таныг болгож аваа явчих юм шүү. үгүй. Ерөөсө ард түмний хандив гэдэг бол савангийн хөөс байхгүй. Юм угаахаар ингээл хөөсөрдөг шүү дээ. Тэгэл хөөс нь алга болчихдог шүү дээ. Ерөөсөө л одоо би өмнөх юун дээр хэлжсэн да. Надад туслая гэд таныг дэмжиж гэд 1000 хүн чат бичнэ. 1000 хүн одоо комент бичнэ. 3-5 хүн л өгүүлэгдэх байхгүй. Амар байгаа ч дээ. Тэгэхээр 995 нь худлаа авах нь шүү дээ. Зарим тохиолдолд бүр өгөхгүй тохиолдолд. Зарим тохиолдолд нэг нь айгүй том туслагч үе байна. Гэхдээ том туслалаа гэхэд манай хичнээн төгрөгөөр том туслах байлаа тийм биз дээ. Энэ бол ерөөсөө ингээд би ингээд Норгийн тухай юм яригдал хэлсэн. Ард түмний хандвар баримт гэнэхэд миний инээд төрсөн. Одлаа шааж болно. Гэхдээ арай ингэж үлээж болохгүй л гэж бодсон. Гэхдээ манай ард түмэн чинь амар юу штэ. Яг үнэндээ бол тарих нь бол яг улны хүмүүс шүү дээ. Тэгэхээр айгүй л итгэцэн шааж байгаа. Нэг баримтат кино хийхэд одоо хэдий хэр хугацаад зарцуулах вэ гэдэг дээр та яг мэрэгжлийн хүний үед одоо тодорхой хэмжээний ойлголтоос үүсэ гэж хүсэж байна. Тэгэхгүй бол их амархан юм бодоод байх шиг. Нэвтрүүлэг хийхэд ч гэсэн айгүй хугацаа орж байгаа шүү дээ. Таныг харахад нэг бас тодорхой давтамжтайгаар илүүлээл, цацаад, зочноо уурал, мандаачлал маш хугацаа орж байгаа шүү дээ. Тэгэхэд ийм хурдан одоо бэлэн болцсон байх боломж ус байгаа юм болов уу? Байхгүй. Зүгээр баримт кино гэдэг ойлголт Монголд бол сүүлийн үед ерөөсөй байхгүй болсон. Хэдэн оноос хойш кино үйлдвэрт баримт киноны төв гэж байсан. Тэр одоо 90 онд анхуурсан шүү дээ. Ингээ Монголд бол үнэндээ баримт кино байхгүй болсон. За энээс хойш баримтат кино гэж нэр нь яваад байгаа боловч яг үнэндээ баримтат кино зохиолыг бичиж чаддаг хийдэг хүмүүс бол байхгүй те. Зүгээр нэг нийтлэл тийм уран сайхны нэвтрүүлэгч юм уу, хөрөг нэвтрүүлэгч юм уу те. Ингээ хөрөг нэвтрүүлэгээр айгу магтдаг те. Хөрөг гэдэг бол зурна гэсэн үг тийм. Баримтат кино өөрийн гэсэн стандарт байна. Жишээлбэл одоо National Geographic Channel гэдэг үндэсний газар зүйн суугч юм те. Эдний баримтат кинонууд сүүлийн үеийн баримтат кинонууд бол бүр гол дүртэй. Уран сайхны кино шиг тавилттай болж эхэлж байгаа. Би яагаад тэгэхээр Монголын агуйн тухай те агуй судлаач нартай нийлээд агуй гэдэг баримтат кино хийх юм төлөвлөгөөтэй. Дээр нь нэр дэвшигч баримтат кино те. Ийм хоёр баримтат кино хийхэд тулд жишээлбэл би одоо агуй гэдэг баримтат кино хийхэд тулд 3 жил болж байгаа байхгүй. Маш их судалгаа. Тийм, маш их судалгаа хийн те. Монголын том агуйнууд руу очиход асар их зардал гарна. Тийм үстэй. Тэгээ өвөл 100 хавар намрын зураг те. Тэгээ агуй судлаач нар авч явна тийм үү. Тэгээ англи хэлтэй хүн авч явна ч гэдэг юм уу. Тухайн зохиол яаж гарснаас шалтгаалаад баримт киноны нас бол тэг бүтээх хугацаа нь харьцангуй. Гэхдээ ерөнхийдөө хамгийн богино хугацаанд хамгийн хурдтай хийлээ гэхэд бол за ер нь 3 сарын ажил шүү. Ер нь бол 3 сарын ажил. Хамгийн бага төсөвтэй хамгийн хямд зардлаар хурдтай хийлэхэд 3 сарын дотор бол баримт кино гаргаж болж байгаа. Гэтэл өнөөдөр сонгогч гэдэг тэгэхээр чи одоо 20 оны сонгуулиас хойш 24 оны сонгуулиас хойш энэ чинь жил өнгөрчлөө шүү дээ. Тийм үү? Тэгэхээр тэр сонгогчийг өмнө нь дагна гэхэлэр багадаа нэг 2 жилийн бүтээл байх хэрэгтэй. 2 жил хугацаанд гарах хэрэгтэй шүү дээ. Та яг энэ сэдв дээр одоо ерхий хооны хувьд ч гэсэн уран бүтээлчний хувьд яг ямар байр суурьтай байна? Ерхийдөө дүгнэлтээс аль сэдв дээр одоо энэ Норвег асуудал байна. Залуучуудын тойрог баримтат киногоо хийцэн байсан чинь тэрийг одоо ингээ хулаагаад аваа явцсан. Тань руу ч гэсэн маш их дайралт ирдэг. Ерөнхийдөө цагдаад байна дуудагддаг. Гэхдээ яг нөгөө таны одоо материалыг битүүмжлээд ч юм уу тийм тохиолдол бас гараагүй. Ер нь бол нөгөө нэлээд хүчтэй дуугардаг. Та хүмүүсийн дурслыг бас их үздэг шүү дээ. Тань дээр гэхдээ бол жинхэнэ бодит хүмүүс комент хийдэг. Хиндээ жоохон эсэргүүцэж байгаа. Сүүлдээ нэрээ зүг юм шүү дээ. Ерөнхийдөө за нэг 3 жилийн өмнө намайг яг анх цусны тухай яриад эхлэхэд бол асар их тийм эсэргүүцэлтэй тулгарсан. Маш олон одоо имзэглсэн ч гэдэг юм уу. Тэгээ сүүлдээ явандаа ойлгож эхэлсэн. 1000 хүн над руу дайрж ирсэн бол одоо тий 500 байхгүй болсон. Тэгээ намайг ойлгож эхэлсэн. Миний одоо хөрөнгөрөө бол халдах гэж хэд хэдэн удаа завдсан. Гэхдээ шууд орж ирэл бүх юм хураагаад битүүмжлээл ийм бол хийгээгүй. Зүгээр над руу яагаад халдсан гэхлээр нөгөө өрөөр минь одоо хүн юм чинь
тодорхой хэмжээний их бага өртөө зөндөл хүн байгаа шүү дээ. Тэнгүүд өрөөр минь далимдуулаад тийм үү? Одоо шүүхийн шийдвэрээр нөлөөлөл үзүүлээд одоо манай студийг хаах тиймээс манай өрөнд одоо манай техникийг хураач гэдэг юм уу юм шахалтууд бол ирж ирсэн. Гэхдээ учиргүй орж ирэл пижигнэл юм нэгжэл ингээл авч явж бол чадахгүй л да болохгүй. Яагаад тэгэхээр бүх юм хуулийн хүрээнд байх хэрэгтэй шүү дээ. Тийм үү? Тэг би ямарваа нэгэн одоо муу юм хийгээгүй. Тиймээс дайрж орж ирэх миний юмыг одоо хураах тийм үү? Ийм сэжүүрийг би гаргаж өгөхгүй шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө тэр хүмүүс одоо сэжүүр гаргацсан болоод одоо шууд дайраад хамаг нь баач уу эсвэл сэдвэн болохгүй байсан юм уу? За ерөнхийдөө бол арт түмэн эргээд хуулийнхныг айгу буруутгаж хэлж байгаа байхгүй юу? Редакцаар ороод юм болоод юм ингээл нэг юм орооцолцсон утас шиг юм болчиход байгаа байхгүй тийм. Гүг эн чинь ийм л дээ. Гүйцэтгэх ажиллагаа явуулахад эн чинь хуулийн хүрээнд явуулна шүү дээ. Тийм үү? Прокурорын зөвшөөрөл байна тий. Эсвэл шүүхийн шийдвэр гарна. Тийм үү? Шүүхийн шийдвэр гүйцэтгэх алба ажиллана. Тийм үү? Тэрнээс одоо ингээд одоо прокурорт мэдүүлээгүйгээр тий. Прокурорын зөвшөөрлгүйгээр шүүхийн шийдвэргүйгээр пижгинж орж ирж хураана гэж бол байхгүй. Нэг талаас. Энэ бол прокурор зөвшөөрсөн байгаа. Нэгжлэг хийхийг зөвшөөрсөн байна. Шүүхийн шийдвэр гарсан байна. Юмыг хураа гэсэн байна. Тийм үү? Тэгэхээр яагаад гэвэл тэднэрт тодорхой хэмжээний тэгүүлэх шалтгаанууд эдгээр өөрсдөө бэлтгэсэн байна. Тийм үү? Гэхдээ урдчилж бол хэлнэ үстэй. Одоо урдчил заавал хэлнэ шүү дээ. Хэлнэ. Тийм одоо мэдэгдэн процесс явах гинт ирэхгүй. Гинт ирэхгүй. За хоёрдугаар за гинт ирлээ гэж бод. Гинт ирлээ гэж бодно гэдэг бол энэ бол зохион байгуулалттайгаар цаанаасаа маш болохгүй мэдээллүүд гадагшаа задлж болохгүй, ард түмэн мэдэж болохгүй, тийм үү? Иймэрхүү юмн дээр бол эдгээр ажиллана. Гэхдээ ингэж сенсацлж энэ мэдээллийг гадагшаа цацгатгаагүйгээр нам хийн. Уг нь тийм байна уу? Чив чимээгүй хийн. Үнэхээр тийм бол. Үнэхээр эдгээр одоо төрийн эсрэг хамгийн аюултай ард түмэн мэдүүл босох, тийм? Үнэхээр аюултай юм хийцэн залуучууд байсан бол эднийг ямар чимээгүйгээр шүн ч юм уу те унтчихт нь сүвгээр чив чимээгүүд харна. Тэгэхээр энийг босгоод байна, эднийг чалчуулаад байна, яриулаад байна гэдэг чинь ард нь өөр тоглолт явж байгаа гэсэн үг. Тэгэл талцуулаад ямар ч гэсэн биднийг бол уйд авахгүй юм шиг одоо хэцүү байгаа хүмүүс нь мэдээж тийм хэцүү байгаа ч гэсэн улаан кино хийж байгаа юм шиг шин юмнууд ингээд бэлдсэн байсан юм шиг араагаасаа задраад. Тийм тийм. Гүг энийг бол гүг энэ болохоор хараа ингэдэг байхгүй юу? Одоо жишээлбэл ингээд явуу улонгойн шүлэг байна шүү дээ тий. Цоодлогын шүлгээс өөр байхгүй. Цоодлогын шүлэг бадарчгын шүлгээс өөр. За энийг юу гэдэг вэ гэхээр өөрийн гэсэн өнгөтэй, өөрийн гэсэн одоо гар авсагтай ийм бүтээлч. Одоо жишээлбэл ингээд миний нүдийг анж агаад нэг жүжиг үзүүллээ. Ингээ үзүүлэнгүүт өө энэ Баатар найруулагчийн тавилт байна. Баатар найруулагчийн тавилт өөр. Тийм ээ. За дараа нь нүд ингэж агаад ингүүт өө энэ мөнх дэрс найруулагчийн жүжиг байна. Тэ? Дараа нь ингэж агаа ингэнгүүт өө энэ Нямгавагийн тавилт байна гэдэг. Мэдэгддэг. Найруулагч болгоны өөрийнх нь нэг юм арга барил байна. Шууд танигддаг. За би энүүгээрээ юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр ерөөсөө энэ ингээд жүжигүүд энэ зохиолуудыг ингээ харахаар Хярогийн найруулгал яваад байгаа байхгүй. Хярогийн найруулгын онцлог нь юу вэ? Та найруулагч хүний үүднээс бас харахад Хяро бол биш үү? Үндэ бол найруулагч хүн биш байхгүй. Хүүхэлдэйн киноны зураач. Найруулагчийн тухай одоо ямар ч тэ байхгүй юм байхгүй. Жишээлбэл одоо хамгийн сүүлд хийснээр тамаггүй төр гэж Хяро найруулсан гэж явж штэ. Тэгээд тамаггүй төрийг ороод харангууд гидсийн приом гэж хэлээ. Гидсийн приом харагдаж байгаа байхгүй. Ерөөсөө яг гидсийн л юм. Тэгэнгүүт энийг хэн найруулав гэвэл хоёрдугаар найруулагч нь Яндан Шарав гэдэг Москвад гидс төгссөн. Москвагийн театр урлагийг сургууль төгссөн найруулагч байгаа байхгүй. Тэгэхээр Яндан Шарав найруулсан байгаа байхгүй. Тэгэнгүүт тэр нэр нь Баатар тэр явж штэ. Гэдэг шиг за одоо ингээд улс төр хийж байгаа хор тийм үү. За ингээд одоо ардсан намын тийм ингээд хийжсэн бүхэл хор хүмүүсийн анхаарлыг сарниулах ажиллагаанууд янз бүрийн юмнууд шүү дээ. Эднэр нь ингээд яг нэг стилтэй. Яг ингээд ийм гээд тайлбарлах гэхэлэр та өмнөх үйл явц
байдалтай тэгвэл адилтгаад тайлбарж болно шүү. Өмнө нь дайрлсан бас нэг тавилттай нөө. Бас тэрүүрээ. Үгүй маш олон шүү дээ. Бид нар одоо 7 хоногийн ой санамжтай нийгэм юм байгаад юм гээл бид нар л угсаа мэдээллийг ингээ хахтал цацж байгаа юм шиг саримчаад байгаа. Тогтохгүй юм тий. Яг арга барил нь бол тийм байгаа юм аа. Тий, гоо. Жишээлбэл одоо хамгийн ойрын юм гэхэлэр чинь юу юм чинь битээ. За одоо жишээлбэл юм л дээ. Коронавигийн үед нэг жирэмсэн эмэгтэй гарч ирсэн шүү дээ. Тий. Тавчтай хувцастай тий. Энэ бол одоо Женкогийн Батулгын одоо хөрөл сүхийг нэр хүндгүй болгох ажиллагааны л нэг хэсэг гэж би харж байгаа. Бас л зохиолтой тий тавилттай. За яагаад тэгэхээр хөрөл сүхийн рейтинг амар өндөр байсан? Тийм үү? Ерөнхийлөгч үзсэн тодорхой болцсон. Тийм үү? Тэгэхээр ерөнхийлөгчийн сонгуул хүртэл хөрөл сүхийг ямар ч нэр хүндгүй болгох юм цуврал ажиллагаа зохиол гарцсан. За энийг хөрөл сүх мэдэнгүүтээ жоохон нэр төртэй байгаа дээрээ шууд нэрээ татаад оронд нь оюун эрдэнэ тавиад нэр хүндтэй үлдчихлээ шүү дээ. Төрүүлж мэдрээд. За ингээд үлдсэн нөгөө зохиолууд нь ямар ч хэрэггүй болчихж байгаа. Хэрвээ мэдрээгүй байсан бол үлдчихлээ байсан. Тий. Хэрвээ мэдрээгүй байсан бол энэ үргэлжлэх байсан. Энд чинь бас нэг тагнуулууд дунд нь ажиллаад байна шүү дээ. Арчсан намаас ардын нам руу мэдээлэл зардаг. Ардын намаас арчсан нам руу мэдээлэл өгдөг. Эсвэл зарим юм дээр нийлж ажилладаг. Тийм үү? Эдгээр чинь ерөөсөө нэг 15 толгойтой атгалж арбангас л واخхой. Харахад ингээд толгой өөр толгой байгаа тэрнээ ходоод нэгтэй, бие нэгтэй л байгаад байгаа واخхой. Тэгээ ерөнхийдөө ингээд өмнө нь ингээд нөгөө ардсан намаас гаргаж исэн. Тийм үү? Одоо Баттулга ерөнхийлөгч байхад ардын намын эсрэг хийж исэн цуврал ингээд янз бүрийн ажиллагаанууд байна шүү дээ. Яг энэтэй ижлэхээ харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр л би энэ зохиолын яруу бичсэн байна л гэж бодсон. Жишээлбэл одоо нэг баялагын сан гэдэг байгаа шүү дээ. Тий. Баялагын сан тий. Баялагын сан бол бас зохиол байхгүй. Тийм үү? Гэтэл өнөөдөр яг баялагын сангийн тухай нэвтрүүлэг хийж штэ. Тэгэнгүүт тэнд хөтлөгч нь хөтөл нүүрсэж байгаа байхгүй. Тий? Нүүрснээс юм гусцсан тий. Тийм үү? Би юу сонссон тэр үнийг. Одоо эдгээр бидний эсрэг нэг хууль гаргасан. Худал мэдээлэл тараах гэж. Тий. Гэтэ энэ худал мэдээлэл тараах гэдгээр мань мэтэд айгүй хэрэг үүсгэж баримтчилдаг байхгүй юу? Гэтэл өнөөдөр худал мэдээлэл тараана гэдэг нь үндсэн хуулиар зөрчигдсөн, үндсэн хуулиасаа том хэрэг байгаа. Үндсэн хуулийн дээр нээхгүй. Монгол улсын иргэн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, хэвлэн нийтлэх эрхтэй гэж заасан. Тийм үндсэн хуулиндаа үзэл бодлоо хилээд чөлөөтэй илэрхийлнэ гэд үндсэн хуулиндаа заачгаар нь үндсэн хуулийнхаа эрхийн дагуу эрхээ эдлэнгүүт худал мэдээлэл тараасан гэд авчи хорждог. Эднэр биш үү? Яг үнэндээ туйлын үнэн гэж байхгүй. Туйлын худлаа гэж байхгүй. Эднэр юуг худлаа гэдэг юм. Тэгээ би өнөөдөр ингээд нэг юм ярихаар л худал мэдээлэл тараасан бодчихдог. Тэгэхээр энэ би эсрэг нь юу гэж ярьдаг вэ гэхээр хардах эрхтэй гэж ярьдаг. Биднэрт хардах эрхээ эдлэе гэдэг. Би хардаа л ярьж байна. Тийм биз? Ихгүй бол одоо наад бол ч худал мэдээлэл хараасан гэж дахиад над хэрэг үүсэх байхгүй. Таны Facebook ч одоо маш их хязгаарлалтанд орох юм. Үе тэгэл зогсоочт юм шиг байна тий. Тий, эн чинь өнгөрсөн сонгуулийн өмнө шүү дээ. 20 оны сонгуулийн өмнө 4 сард над руу нэг олон дугаартай нэг юм гадаадаас залгаж байгаа юм шиг дугаар залгаад ахгүй юу? Тэнгүүт нь би гордохгүй юу? Хаяа нэг гадаад номероос залгаад гадаадаас ирж ийна дэмжигч чинь байна. Тийм үү одоо нэг 50 евро явуулъя. Нэг $100 хандуулъя гэд хүмүүс ярьдгийг. Гэхдээ ховролдоо сүүлийн нэг 2 жил бол тэгэж бол яриаггүй. За ер нь нэг нэвтрүүлгээ эхлэх гэж яхад бол нэг 2-3 удаа тэгж залгаж ирсэн. Тэгээд гадаадынх юм шиг юм урт утаснаас залгаад харна авсан чинь баахгүй юу тийм гэсэн чинь за чиний фэйсбүүк чи хаана гэд. Тэгэнгүүт нэг чи одоо метаг мэддэг юм уу? Чи фэйсбүүк компани захирал юм уу гэсэн чинь бид нар метаг яаж ажилтгийг мэднэ чи хараараа новшоо гэл. Тэгээд миний фэйсбүүк аккаунт пэйж бүх юмыг 6 сараар хаацсан. Тэгээд 4 сард хаацсан шүү дээ тий. Тэгээд 5 сар, 6 сар, 7 сар, 8 сар, 9 сар, 10 сар, 11 сар гээд 11 сарын 3-нд нээгдсэн. Тэгэл би чи ингээл итвэхчдэг байхгүй. Тэнгүүд 12 сар дахиад хаацсан. Тэгээд саяхан нээгдсэн. Тэгээ би ингээд пэйж дээрээ, фэйсбүүк дээр айгүй итвэхтэй яваад ирсэн чинь өнөөдөр бас дахиад хаацсан. Өнөөдөр миний пэйж, фэйсбүүк хоёр 4 сарын 25 хүртэл дахиад
Бүх юм бүр комент бичих, лайк дарах бүх юм хаагдсан. Тэгээ одоо нөгөө дагагч байхдаа шинэ хаягаараа дахиад ажиллаа эхэлнэ дээ. За Херобатрын тавилт юм байна. За улс төрийг найруулж байгаа өөр найруулагч юм байгаа юм одоо. Улс төрийг найруулж байгаа өөр найруулагч уг нэг нөхөр байсан юм аа. Тэгээ тэр одоо сургахгүй болчоод байна. Тэр нэрийг хэлээд ашигтай. За та нөгөө талаас нас хальт найруулж байгаа шүү дээ. Би юу? Следл одоо нэгний сенсацийг бас тодорхой төвшөнд. Би бол яг зүгээр яг ингээд найруулах гэдэг юм бол байхгүй. Зүгээр л зүв болгочих юмсан. Яагаад тэгэхээр би одоо арт түмэн рүүгээ дайраад эхэлсэн шүү дээ. Яагаад тэгэхээр арт түмэн хулгайчвал төр хулгайч. Арт түмэн амархан мөнгө олохыг хүсдэг бол төр амархан мөнгө олохыг хүснэ. Арт түмэн тэм ловирчин байвал төр нь ловирчин байна. Яагаад тэгэхээр эдгээр чинь нөгөө цэцгнээс ургацсан дэлбэлцэн амтд биш байхгүй. Эдгээр чинь арт түмний дундаас төрж энэ төрлөө явж байгаа хүмүүс. Нэг хоёрдугаарт арт түмэн өөрсдөө сонгоод гарын үсгээ зуруулаад явуулж байгаа юм. За тэгээ юм бол хар машин руу буруугаа өгдөг. Хар машинаар ловирдчлаа гээл хар машин ловирдаад байгаа юм зайлуул хөөх юм байхгүй. Өнөөдөр би тооны машин дээр нэг дээр нэмэх нь нэг гэхэд хоёр л гарна. Нэг дээр нэмэх нь нэг гэхээр хязгаарч 9 гарахгүй. Тэгэхээр энэ компьютер бол хязгаарч худлаа хэлж чадахгүй. Тэгээ дээр нь сервер компьютер Америкт байж байгаа тохиолдолд. Тийм биз сервер компьютер бид нар хакдах тийм өндөр түвшний бэлтгэгдсэн зүйл байхгүй. Зүгээр айгүй амархан байхгүй юу? Яагаад Монгол ардын нам дандаа ялаад байна гэдэг. Айгүй амархан байхгүй юу? Юу амархан? За өнөөдөр 100 хүн байлаа. 100 сонгогч. Энэний 30 нь ардын намын гишүүн байхгүй юу? 30. За 30 хүн. Цаана 70 хүн байгаа биз? 70 хүнийг 20 нь ардсан намын гишүүн байхгүй юу? Тэгэхээр цаана үлдсэн 50 үлдчихэж байгаа байхгүй юу? Тийм биз? Тэгэхээр тэр 50% ардсан нам руу орчвол ардсан нам 70% эзлэн шүү дээ. Ардсан нам гараад байна. Тэгэнгүүт ардын нам, шин нам, ногоо нам, тэ ямар нам, ийм нам, тийм нам гэх баахан жижиг намтайгаа хойлцдог байхгүй юу? Тэгвэл нөгөө жижиг намууд нь сонгуул руу ороод ирэнгүүт нөгөө 50 ингээд хуваачдаг байхгүй юу? 10. За 5 нам ороод ирлээ. Тийм 30 хүн ардын нам саналаа өгнө. 20 хүн ардсан нам саналаа өгнө. За үлдсэн 50 нь үнэн ба зөв нам 10 хүн. Тэ нөгөө эвсэл нь 10 хүн. Шин нам нь 10 хүн гэж задлцсан. Тэнгүүд нөгөөд бол 10% ардсан нам 20%, ардын нам 30%. Олон хоороо гэж гараад ирдэг. Ерөөсөө энэ шүү дээ. Ерөөсөө үлдсэн 50%-ийг задлах л байхгүй. Ардын нам гол хийж байгаа ажил. Нэс хар машинаар ловилдээд байгаа юм бол байхгүй. Гэтэ одоо ууг нь бол сая бид нар чинь их хурлын сонгуул, орон нутгийн сонгуул. Ингээд хоёр том сонгуул хаад гарчлаа. За арчсан нам одоо бас тодорхой хэмжээний лаазгшуулах гэж л одоо яриад байдаг тийм хараагаар хэлэхэд тэргээ болоод бас оролцоотой болцсон. Сонголтоо. Энэ байхад чинь яагаад заавал одоо бид нар ингээд улс төрийн жүжиг үзээд байгаа юм бол энийг бас их хүмүүс ойлгохгүй зорилго нь юу юм те та нэг үү үгүй энэ чинь нөгөө бүлгийн ажиллагаан дээр хуваагдаад хэлчихэж байгаа байхгүй юу? За жишээлбэл за 100 ширхэг талах байлаа. Ард түмний идэх ёстой. 100 ширхэг талах байлаа. Тэ? Энийг 20-ын ардсан нам идчихэж байгаа байхгүй юу? 80-ын ардын нам идчихээд байна шүү дээ. Хөөе сайн уу? 80-ын ардын нам идчихсэн. Тэгэхээр ардын нам ард түмний амар их юм идчихээд байгаа зү. Ард түмний идэх ёстой 100 далхны 80-ын ардын нам дангаараа идчихлээ шүү дээ. 20-ын ардсан нам идчихлээ. За тэгэнгүүт эднэрт нэг муу хүн хэрэгтэй болж эхэлж байгаа байхгүй юу? Тэр 80-ын талхыг өөртөө эзэн 80-ын талхыг хэн рүү бухах вэ гэдэг нэг асуудал гарч ирж байна. Ингэнгүүтээ зохиомол мангас төрүүлж эхэлж байгаа байхгүй юу? Тийм үү? Од жаргал. тэглээ. Гэсэн амар том мангас байна. Монголын бүх баялагийг сороод байгаа. Тийм үү? Гэтэл яагаад Сүв Батулдаа ярихгүй байгаа? Сүв Батулд нь од жаргалаасаа илүү амар штэ. Тийм шүү дээ. Яагаад нямтайшрыг ярихгүй байгаа? Нямтайшир чинь бүр амар штэ.
Тийм үү? За ингэнгүүт эдгээр элбэг дөрж гэж амар том мангасыг гаргаж ирж байна. Энэ бол Херогийн хийж байгаа л дахиад нөгөө цохол واخгүй. Херогийн хариулж байгаа л жүжиг биш цаана. Ингэнгүүт гараад ирлээ. Одоо дараа нь яах? тэгэнгүүт гоо гараад ирсэн нөгөө ардын нам ариухан болох гээд шүү дээ. Бид нар талах идэггүй. Та нар төгсөжсэн 80 талахыг элбэг дөр цагаан 2 од жаргал 3 хуваагаа идсэн. Бид нар юу ч идэггүй. Амар ариухан аюу шудраг нам болох гээд байгаа байхгүй. Ерөөсөө тийм шүү дээ. Тэгээд од жаргал яг авсан байна. Од жаргал идсэн байна. Хууль бусаар идсэн байна. Тийм үү? Ард түмний баялагаас сорсон үнэн. Тийм үү? Тэгэнгүүтээ тэрийгээ өөрөө одоо тэг нэг баялаг бүтээгч гэнэ. Од жаргал үнэндээ баялаг бүтээсэн юм байхгүй. Бас л нэг баялагыг хулгаач байхгүй юу? Тэгэхээр энэ чинь бүлгүүдийн хоорондын тэнцэл яваад байгаа байхгүй. Ойлгосноо? Хэн атван бэ гэдгээл хэн лаг вэ гэдгээл үзэх гээд шүү дээ. Нүүрсний хулгайгаа шангууд ард түмэн үүгээл орилж байгаа байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр зүгээр л чиний даргаыг хусчаад би өөрийнхөө даргаыг тавих гэсэн л дарга нарын хоорондын зодон байхгүй юу? Энд нь нөгөө тэнэг уулны ард түмэн итгээл хөөрөөд хоёр хуваагдаал нэг хараагаал зүхээ шагаад байгаа байхгүй юу? Үндэл энэ намууд ард түмнэр тоглож дуусч байгаа байхгүй юу? Энийг ойлгуулах гэж ийм шүү гэдгийг мэдрүүлэх гэж би ардын намын эсрэг, арц намын эсрэг би ганцаараа тий элдв муухагараа доромжлуулаад бузруудад, новшнуудад тийм үү хөлсний үнэртэй, хэрний үнэртэй, цусны үнэртэй хэдэн мөнгө авцсан өмхий троолууданд би хэмлүүлээд нэрвэ бараал ингэж зүтгэж байна. Энийг ард түмэн ойлгохгүй байгаа. Трол айрам гэж яриад байна. За Норгийн залуучуудыг ч одоо NCS-ийн троллыг хийгээ. Троллдгоо эднэр гэж бахан байлаа шүү дээ. Тролл айрам гэж яг юм. Та хамгийн их тулгардаг хүний хувьд одоо манай үзэгчд болоод манай сайт ч гэсэн тролл айрам юм дайлцтай одоо тулгарч үзээгүй хэлж муу юм аа тушхгүй болов. Тэр ямар учиртай тэр нэг ажлын дээр гараад ирчихвээ. За энэ бол ийм нэгдүгürt хүмүүс одоо намайг тороол гэж штэ. Тэ намайг чинь зарим нь ардын намын тороол гэн намайг альц намын тороол гэхлээр тороол гэдэг бол хизээш нүүр нь ил гардаг байхгүй юу? Нүүр нь ил гарцсан баяр сайхан гэд өөрийнхөө нэрийг бичсэн тороол гэж байхгүй. Тороол гэдэг бол зураг байхгүй, нэр байхгүй, хуурамч аккаунт байх хэрэгтэй. Нэгдүгürt fake аккаунт гэдэг тийм. Нэгдүгürt хуурамч аккаунт байх хэрэгтэй. За хоёрдугаар трол айрам гэдэг чинь трол гэдэг чинь зүгээр яг ингээ магцаад орчуулвал цахим алуурчдаг гэж. Захим алуурчдаг. Одоо энэ ардын намынхан, арц намынхан чинь трол айрам айгуу гоё хэлнэ. Түгэлтийн баг гэдэг. Түгэлтийн баг. Түгэлтийн баг гэж нэрлэдэг. За трол айрам. За эдгээр чинь маш том хэмжээний сервер компьютертэй. Амар үнэтэй. Нэг ширхэг хаард нь бараг 27.8 сая байна уу та. Маш том дата цуглуулж идэг. Иргэдийн мэдээллийг, регистрийн дугаар, нэртэй, утасны дугаар бүх юмыг цуглуулж идэг юм. Дата юм том сервер компьютертэй. Тэгээ эндээсэд иргэдэг хянаждаг. За ингэнгүүтээ түгэлтийн баг нь юу гэвэл одоо их амархан болцсон байлээ. Нэг ширхэг комментиг 100 төгрөгөөр юм 200 төгрөгөөр бичдэг залуучууд байна. Тэв аалн хөгшин банд гомоо гэж намайг чинь тэр бичсэн шүү дээ. Эдгээр чинь нэг 100 коммент бичвэл 10,000 төгрөг авна. 1000 коммент бичвэл 100,000 төгрөг авна. Тэгээ 100,000 төгрөг шилжүүл өнгөт зөө намайг чинь илдвэр бичээ сууж байгаа. Олон хаягтай. Нэг нь хамгийн багадаа 20-30 хаягтай. Тэгээ ийм бацаанууд байгаа. Залуучууд. Тэгээд эдгээр чинь болохоор нөгөө нэргүй нүүргүй юм хаягтай. Хэлцтэй хүсснээрээ хүнийг доромжилж яадаг. Тэгээ эднэрийг хөлсөлдөг ийм баг байна. За тэгээ тэр нь айгүй хөөрхөн нэртэй нэг юм. Маркетингийн компани байна. Сошиал маркетингийн компани гэдэг нэртэй олон бол намынханд болохоор түгэлтийн баг. Олон нийтэд трол айрам. Ерөөсө чамайг байхгүй болгоё гэвэл битүү бичсэн чамайг. Тэгэл байхгүй болгоно. Ягаад тэгэхээр мөнгө өгөөл захиалвал үүргэг үүсгдэг юм бацаанууд. Эдрийг захим алуурчдаг гэдэг байгаа байхгүй. Үг мөгийнхэн цаанаас нь бэлдэж өгөх юм уу? Тий. Ерөнхийдөө толгойлогч нар байдаг. Толгойлогч нар нь асуудаг. За энэ ямар агуулгатай байх юм бэ? За ийм агуулгатай наад дээр эрэг бич. Наад дээр сөрөг бич гэнгүүт тэгэл бичиж. Гэтэ уг нэг худлаа аккаунтуудыг зэгцэлнэ гэж явсан шүү дээ. Нэг хүн нэг л хаягтай байна юм. Манай цахим хөгжлийн яам
бас ядгаллаа шүү дээ. Энэ яг хэрэгжсэн юм үү? Хэрэгжихгүй шүү дээ. Захим хөгжлийн яам чи яг энийгээ дэмждэг, эднэрийг хяндаг ийм байгууллага нь баггүй юу? Өнөөдөр Монгол ардын нам би энэ залуучуудад хак хийгээд байгаа. Хакертаад байгаа. Бусдын фейс аккаунтыг өөр утасны дугаарыг бүртгэлтэй болгож жагаад бусдын фейсбુકийг дээрэмдээд байгаа тий. Одоо миний хаягийг хаалгаад байгаа. Энэ залуучуудад чиний лайваар талхимдуулаад хэлчихье. Сая Монгол ардын намын захиалгаар ийм ажил хийдэг хэдэн бацаанууд ял авч байгаа байхгүй юу? Одоо амар баясгалан цаана байд юм байна л да. Тийм үү? Эдгээр нь болохоор ингээд Монгол ардын намын захин бодлогын хэлтс гэж байна. Тэ? Захимаар үйл ажиллагаагаа явуулдаг, сошиалыг хяндаг Монгол ардын намын хэлтс байна. Эдний ажилчдад хөслөгдөж хүмүүсийн Facebook аккаунтыг судалдаг, ордог, нууцыг авдаг ийм хэдэн бацаан ял авч байгаа байхгүй. Тэгэхээр дүүнэр минь та нар чадвартай байна. Мэдлэгтэй байна. Компьютерийг сайн эзэмссэн байна. Гэхдээ энийг буруу ашиглаад яг ингээд та нар хүний нууцд нэвтэрсэн, хүнийг тагнасан, чагнасан, хүний хувийн мэдээллийг авсан гэдэг эрүүгийн хэрэг үүсгэд Монгол ардын намынхан та нарыг шууд хаяна. Та нар өөрсдийгөө бие үнэлэгчтэй унтахад хэрэгэлдэг гондом гэж ойлгож байгаа. Та нар яг бэлгэвчиг хаяад хэрэглэн шийднэ. Та нар өөрсдийгөө нэг удаагийн одоо аднараас нь шиприз нэг удаагийн тариур гэж ойлгож байгаа. Тариал шууд хогийн сав руу хийдэг ш. Тэгэхээр та нар эрдэм мэдлэг амархан мөнгө олох гэж ингэж явж иж та нар намын хоол болоод байна залуучуудаа. Одоо хамгийн том жишээ нь Норвегийн залуучууд байхгүй юу? Хоёр том бүлэглэлийн дунд ингээ хэрчүүлчихсэн шүү дээ. Энэ залуучууд айгүй ял авна да. Гэтэл өнөөдөр заяа Facebook орчинд худал мэдээлэл тараасан ч гэдэг юм уу? Тийм үү? Иймэрхүү юм бол эрүүгийн хэрэг биш байхгүй юу? Энэ бол захиргааны хэрэг байхгүй юу? Энийг цагдан хорих ямар ч хэрэггүй байхгүй юу? Холон шиг хятадын тагнуулын байгууллагатай ажилласангүй. Өнрөө шиг хятадтай нийлсэнгүй те хүмүүс шантаалж мөнгө олсонгүй. Ингэнгүүт энэ бацаанууд хоёр том юуны бүлэглэлийн ингээд золиос болоод өнөөдөр эднийг цагдаа хоригдож байгаа байхгүй. Энэ хэрэг бол цагдан хоригдох хэрэг биш байхгүй юу? Зүгээр л мөнгө олж байгаа тэнэг бацаанууд ингээд золиос болж шүү дээ. Тэдний контентийг өмнө нь үзчихсэн үү? Мэдээч видео орчинд ажилладаг юм чинь бас сонирхож хардвал. Ганц хоёр юм нь бол харж байсан. Яг мэргэжлийн төвшөнд ямар санагдсан бэ? Гүг эдгээр бол яг нэг хакердах тий бусдын юмыг булаах ч юм уу тийм үү? За маш олон данс нээгээд тий мөнгө ингэх ч юм уу. Ийм юмдаа л гарчсан залуучууд болохоос биш. Зураг авалтын хувьд тийм үү? Монтажчны хувьд бол ур чадвар айгүй муу. Тийм яг киноны тийм мэрэгжлийн хүмүүс бол биш. Зүгээр л энэ интернетийг тийм одоо IT инженер төвшөнд сайн ажилтдаг залуучууд байхгүй. Түүнээс бол яг уран бүтээл хийх гэж тийм уран бүтээлчд биш. Тийм эдгээр тийм баримт киноны зохиолч биш, найруулагч биш тийм үү? Мэрэгжлийн өндөр түвшний дээр зураглаач биш. Гадаадад фестивалд явуулна гэж байгаа шүү дээ. Тийм өндөр түвшинд авах тийм зураглаач ур чадвар бол байхгүй. Хийж байгаа юмнуудаас нь зүгээр л нэг юм орчин үеийн хүүхдүүдийн тий хөнгөн юм хийдэг л бацаанууд. За гэтэл тэр чи одоо айгүй мундаг арт түмний одоо баатар тий баг ингээд дундаас төрсэн шудраг залуучуудыг хориод байна шүү дээ. Үгүй. Тэр бас тороолууд бичдэг юм болов уу? Тий тороолууд бичнэ. Энэ чинь нөгөө нэг хоёр том бүлэглэл байтчих шүү дээ. Энэний золиос. Энэ бацаанууд яг хуулийнхаа хувьд бол эднийг цагдаа орох ямар ч юу байхгүй боломжгүй байхгүй. Захиргааны хэрэг байхгүй. Тийм үү? Иргэний хэрэгээр цагдаа өргөж байгаа хүн байдгүй шүү дээ. Тийм биз? Зөвхөн эрүүгийн хэрэг дээр л цагдаа өргөдөн шүү дээ. Тэгэхээр энэ иргэний хэрэг тийм үү? Захиргааны тийм энэ хэрэг дээр бол эднийг хорих ямар ч үндэслэхгүй. Гэтэл эдгээр ингээд хуулиа зөрчөөд эдгээр ч амар үндсэн хуулиа зөрчинө. Тэ? Иргэний хэргийн хуулиа зөрчинө. Захиргааны хэргийн хуулиа зөрчинө. Шууд хүчээр хийдэг. Тэгээд хоёрдугаарт би анх алтан гэрлийг гарч ирэхдээ хэлсэн. Хуулийн зүйн дотоод хэргийн сайд алтан гэрлийг. Инх хоёр яасан юм бэ? Инх хоёр ажлаа яагаад хийж чадаагүй юм бэ? Чадаагүй юм бол инх хоёр ийм учраас энийг ажлаас нь чөлөөлөөд ардсан намын үнийг тавьж гинэ гэдгийг албаасаа мэдэх төстэй байна. Тий. Инх хоёр ажлаа сайн хий гэж бодсон залуу байна. Тэгээд Монгол ардын намын хулгайчуудыг зарлж эхэлсэн. Ярьж эхэлсэн шүү дээ.
Амар Баясгалаа чи бол хамгийн том хулгайч шүү. Тэ? Цайн буян амар сайхан чи бол хамгийн том хулгайч шүү гэж амар зоригтой дуурж эхэлсэн сайд бол энэ хоёр ихгүй юу. Тэгэнгүүт энэ хоёрыг дараад цаанаасаа томилгоотой бэлтгэгдсэн нэг утсан хүүхэлтэй тэ алтан гэрэл гэж нөхөр тэнд Ардын Баатар болж гарч ирлээ гэж ярьсан. Тэгсэн чинь ард түмэн дахиад намайг чинь шудрах сайд юм аа. Энэ бол хизээч шудрах биш юм байхгүй юу. Хоёрдугаар Ажлаад удааг байхад шудрах хүсийг яаж мэдчихэв? Харин мэдэхгүй. Тэгэнгүүт яагаад шударгыг хийлээ гэсэн чинь оюун эрднийг дагаа попро шаачихгүй юу. Яг оюун эрдний үгээр хөдөлж штэ. Уг нь ардсан намын хүн антипод байх ёстой штэ. Тийм үстэй. Тийм штэ. Эсрэг байх ёстой штэ. Тэгсэн чинь ингээд яг оюун эрдний үгээр гүлэг шиг үгээдсэн байхгүй юу. Тэгэхээр за наа чи новшоныг хэлсэн чинь над руу дайрсан. Хоёрдугаар чи бод Монгол улсын засгийн газрын гишүүн. Хууль зүйн дотоод төргийн сайд хүн хизээ нэг юм сайтай бацаануудаа зодтолтоо л гэдэг байсан. Хэвлэлийн баг гурал хийгээл. Тэ одоо өөрөө халуулж эхэлж штэ. Нэ одоо би энэ сэдвэр дахиж ярихгүй намайг мушгин гоёлаад. Үгүй энэ ч арай ингэж байгаа. Нэгдүгээр даагнаас унж өгөхгүй даргуураасаа болж өгдөг гэдэг үг. Энэ алтан гэрэл дээр мэдэгдэж байна. Тийм биз? Хоёрдугаар наадах чи ингэж үгүй сайд хүн 2-3 хүн сайтай баталтай зодтолтоод хэвлэлийн баг гурал хийгээл би чэжээрээ хаан би батлан даан эдгээр гимт хэрэгтэнгээ орилоод энэ чинь үнэхээр юм ийсэн бол цагдаа шалгана шүү дээ. Эрүүгийн цагдаагийн газрын шалгана, кибер гимтрэгтэй тэмцэх тасгын шалгах хэрэгтэй шүү дээ. Тэ? Тэгсэн чинь хууль зүйн дотоод төргийн сайд нь нэг дүүргийн хэрэг бүртгэгчийн ажлыг хийгээ шахаад байгаа байхгүй. Тэгээ энэ бол хэрэгээр энэ Норгийн залуучуудыг ингэж ард түмний анхааралд аваачихсан. Тэ? Энэ асуудлыг ингэж томруулах гэсэн цаанаасаа бодлоготой. Мэдээж нөгөө найруулагч нь хэлж байгаа шүү дээ. Сайд таагаар. Та өөрөө шаагээл. Тэгээ одоо өөрөө ингэж бүр халуулж байгаа байхгүй юу? Тийм биз? Урт хил хүзүү орооно. Тийм байгаач? Даагнаас унж өгдөг, даргуураасаа болж өгдөг. Ингээд янз бүрийн үг энэ хүн дээр одоо гарч ирж байгаа байхгүй. Төрүүлж дуурсан хөхөөний ам үлддэг. Тэ? Одоо ингэ дуугарч чадах байж л ч наадах чинь. Яасан гэсэн чинь өөрийнх нь салбарын цагдаа нар нь 80 сая, 75 сая төгрөг авч арын хаадаг гэдэг юмд орооцолтод эхэлж байгаа байхгүй. Тэр мэдээллийг та юу гэж бодож байна? Одоо тэр гинт нэг хүн гарч ирэхээс ярьсан юм биш үү? Тэр энэ өөр Монгол байдгүй хүн. Гэхдээ Монголд байвал тэр хүн юу яаштай. Тодорхой. Тэр Монголд байдаг хүн хизээч юм ярихгүй байхгүй. Монголд байдгүй хүмүүс л энийг ярина. Барьж авч чадахгүй учраас л ярина. Наад шиг Монголд үжиж ингээд солиороод алдцаад байдаг юм тэнэг хүн бол байхгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр энэ бол тэр бол үнэн ярьж байгаа. Яг тэгэхээр айдсгүй байгаа байхгүй. Намайг ирээд барьж авч чадахгүй юм чинь. Яг хэлнэ гэж байгаа хэлж штэ. Тийм үү? Хэрвээ Монголд байсан бол би дуурал алуулна. Дуурахгүй. Захин өрөөдөө тоглоом одоо энэ асуудлыг угаан цэцэлгээд байгаа шүү. Гэтэ ингээд норд гэдэг яваад байсан чинь сүүлдээ тийшээ яварчиж байгаа. Аюу тийм буруу зүйлтэй. Гэхдээ эн чинь ийм хараа. Захин өрөөдөө тоглоом ч юм уу заа юу. Одоо тэр нэг цагдаа нар 75 сая 80 саягээд авсан гэдэг штэ. Энийг би бол үнэн гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр ийм захин өрөөдөө тоглоом хар тамхи тийм үү гэдэг ч юм. Ийм юмнууд тагнуул цагдаагийн бохир цагдаа ч юм уу те бохир тагнуулын ажилч ч юм амар өндөр эрх мэдэлтэй хүмүүсийн хамгаалтанд дор явдаг. Энийг анх Улаанбуулын лодоо дуурдсан. Тэгсэн чинь цагдаагийн ерхий газраас худал мэдээлэл гэж хэлсэн тийм. Мэдээ цагдаа юм чи өөрийнхөө нэрийг өмөрнө л дөө. Уг нь бол цагдаа энэтэйгээ нийлээд бохир цагдаа нараа намнах хэрэгтэй байхгүй юу? Оросын холбооны улсад юу болж илаа? Бүр замбраагаа алдчихсан шүү дээ. Тэгэхэд Владимир Путин гарч ирээд 800 бохир цагдааг шоронд хийсэн шүү дээ. 800 мянган бохир цагдааг барьсан. 200 мянган прокурор шүүгчийг барьсан байна. Нийт сая хүн дээр арга хэмжээ авч иж энэ бохир цагдаа нөрөөтэй тоглоом янз бүр хардаа гэж багцсан Оросд. Тэгэхээр энэ уг нь цагдаа тагнуулынхан нийлж ягаад энэ мөнгө авсан бохир цагдаа нараа дарах хэрэгтэй. Тэгэхээр эдгээр ингээ хамгаалаад байгаа байхгүй. Жишээлбэл Улаанбаатар хотод маш олон хятадуудын нөрөөтэй тоглоомын газар байна. Дөрвөн замд хороол тий байна гэж байдаг. Маш нууц томоохон хэмжээний цагдаагийн хамгаалтанд.
Тэгэхээр энэ бохир цагдаанууд байгаад байгаа үстэй. Яг энэ шиг сошиалч гэсэн тийм байхгүй. Тийм үү? Энэ захин мөрөөдөө тоглоом шүү дээ. Энийг хамгаалдаг, мөнгө авдаг улс төрийн хамгаалалт байна. Цагдаа тагнуудын ч хамгаалалт байгаа. Эднийг л устгах хэрэгтэй. Тэгэхээр Монголд өнөөдөр хэрэгжиж байгаа хууль байхгүй. Хуулийг хэрэгжүүлэхээр мань мэтээр амар сайн хэрэгжүүлнэ. Тэ? 5 төгрөгтэй болохоор хэрэгжихэ байцдаг. Өнөөдөр эдгээр асар их мөнгө болгоо яаж байна. Улаандаа гарч байна. Шийтгүүлж байгаа нэг ч хүн байхгүй. Аргаа ядаад амар том гадаадад байгаа тэ Америкт байгаа нэг амар том мангасыг бий болгож штэ. Өнөөдөр нүүрсний хулгайч Жэмүнкот яац алга болцсон. Сураг сонсох нь хинт ч юм амар том улс төрийн их мэдлэлтэй хүнд 20 сая ч гэнэ 30 сая доллар өгөөд намаа гаргаад өгөөгөө гадагшаа гарч цухтаасан мэдээлэл надад сонсогдож байгаа. Өнөөдөр сахал эрдэнэ билэг. Ерөнхий сайд оюун эрдний мэдл тагнуул цагдаа байж байна. Сахал эрдэнэ билгийг барьсан. Тэгэл алдсан бас гадагшаа гараад ирсэн. Мөнгө аваад гаргачих жоох. Тэгэхээр ингээд хууль хэрэгжих нүдэн дээр барьж аваад хорч мороод тийм бидний нүдэн дээр барьж авч хороод тэгэл мөнгө аваад гадагшаа гаргачих жоох. За нөгөө аюур сайхан аав. Аюур сайхан хэлсэн шүү дээ. Намайг хориод Монгол ардын намын маш олон хүнийг бид чилж орно шүү гэж хэлсэн. Аюур сайхан алга болцсон чи гадагшаа гараад ирж байгаа. Тэгэхээр эдгээр биднийг ингэж доромжилж ингэж бүр багтаава хангаж тоглолт дуусгач шүү дээ. Тэгэхээр энэ болгонд би ард түмнийг ухаантай байгаасаа гэж бодоод байгаа. Энэ шууганы ард за бүлэглэл хоорондын зодон хин атмаа болохоо үзэх гэж байна. За одоо ер нь ингээд их мэдлээ тогтоож шүү дээ. Сошиал PR-ын тулаан. Энийг яаж хийх вэ? Та нар яах вэ? Ард нь яг ямар үр дүн хүсэж байгаа юм бол өсөлтчд. Мөнгө. Ерөөсөө асар их мөнгө. Тийм биз? Энэ нүүрсний урхайг авах. За одоо ингэж байгаа. Монгол улс 20-30 сан байгуулсан. Тийм үү? Тэр 20-30 сангаас ард жирийн иргэд мань мэтээс хин хүртсэн. Хинч хүртээг байхгүй юу? Эрүүл мэндийн даатгалын санг угаал идсэн. Тийм биз? Нийгмийн даатгалын санг. Эрүүл мэндийн даатгалын санд баахан мөнгөний асуудал гарсан. Жижиг дунд үйлдвэрийн жидүү те хин мөнгөний нийцсэн. Томчууд мөнгөний хуваагаа авсан байсан. Боловсролын сангийн зээл дандаа дарга нарын хүүхдүүд бидний мөнгөөр яваа сурцсан байсан. Миний хүүхд, бидний хүүхд хин сураагүй байхгүй юу? Ингээд 9 шидийн сан байгуулаад өөрсдөө л иддэг. Одоо энэ сангууд нь дахиад яригдвал одоо амар сүр дүүлэн болол хүүхдийн төлөө сан байгуулсан яас фонд. Тэр мөнгө байхгүй. Хаашаа орсон? Баримтат кино хийсэн юм байна. Баримт кино хийсэн байж магадгүй шүү. Нооргийн бацаанууд тэр мөнгөөр ингэ шахах. Тэгээд одоо биш үү бүх сангуудаа шавхаад идээд дууссан. Дахиад жидүү ярил эдэр ард түмэнд алуулах байхгүй юу? Тэгэхээр одоо шунлын хөдөлгөж шүү дээ. Иргэн болгонд 10 саяыг шаагаад дахиад нэг том сан байгуулад дахиад идэх гэж байгаа байхгүй надад. За өнөөдөр богд уулыг нөхөлнө гэж байна. Богд уулыг нөхлөх тийм чухал шаардлага байгаа мó? Ерөнхий асуудал, гол асуудал, чухал асуудал гэж байгаа шүү дээ. Ерөнхийг нь дараалал. Энэ бол ийм ерөнхий. Дараад нь энэ асуудлын ерөнхий нь те чухлын дараалал гэж байна шүү дээ. Гэтэл өнөөдөр ингэ богд уулаа нөхлөн л гэдэг. Тийм үү? Богд уул нөхөлөхөд хичнээн тэр бом төгрөг. Энийг өөр юмд зарж болтгүй мүү? Тийм үү? За өнөөдөр метро л гэдэг. Өнөөдөр Улаанбаатар хот ямар амар усан давтдаг вүлээ. Ус зайлуулах нэгч систем байхгүй. Тийм биз? Гэтэл өнөөдөр ингээд метро барьлаа. Асар хэмжээний үер орлоо. Битүү ус дүүрчин. Тийм үү? Яг өнөөдөр зүгээр л энэ их мөнгийг арай өөр юм зарцуулмаар шүү дээ. Зүгээр л мөнгө идэх арга. Хиймэл дагуултаа болно. Хиймэл дагуултаа яг яах гэдэг. Ганцхан тэр олон мянган хиймэл дагуулт төр ганцхан Монголын хиймэл дагуулт төр тэрний сервер те хичнээн мянган доллар орох жил болгон. Тийм үстэй. Яг яах гэдэг. Хөлөг онгоцтой болно. Монгол улс хөлөг онгоцтой болно. Гадаад гарцгүй байж. Тэрүүгээр яг хэн очиж барих гэдэг. Яах гэдэг. Ийм балаа нэг мөнгө идэх юм солиотой биз та нар энд байгаад байгаа байхгүй. Та
эрдэнэ засгийн газрыг хэр ажиллаж ий гэж бодчих. За ерөнхий сайд бол угаасаа муулуулж л байдаг. Ерөнхийдөө хинч байсан бас муулахгүй байх боломжгүй. Үгүй. Хөрөс үхийг муулаагүй шүү дээ. Хөрөс үхийг нэг ч муу хэлээгүй шүү дээ. Ер нь муулуулдаггүй. Хөрсөхгүй юм. Хөрөс үхийг муу хэлээгүй шүү дээ. Хөрөс үх маш сайн ерөнхий сайдыг хийсэн байхгүй. Маш сайн гэдэг нь яг ямар утгаар та тайлбарлаж байгаа юм. Жишээлбэл ялахгүй л байгаа. тийм жишээлбэл хөрөс үх за юу яасан? Урдаас ногоо авахаа байя. Хятадаас ногоо авахгүй. Монголчууд 100% хүнсний ногоогоо өөрөө тарья. Атрыг иддгүүр аян ч юм. Энийг хийсэн. Тийм биз? За, эрүүл Монгол. Тийм үү? Архины градусыг бууруулна. Тийм биз? Архины градус өндөр байна. Бага градустай архия гэдэг чинь. Хүнсэн дээрээ хөрөс аягуулсан анхаарч өгсөн. Архины эсрэг дөрвтэй арга хэмжээнүүдийг авч ирсэн. Дээр нь маш хүнд үед корона гарсан. Маш олон байгууллага дампуурсан. Эдийн засгийн хямрал нүүрэлсэн тийм үед ард түмэнд тогны мөнгөний эрдэнтийн орлогоор төлөвлөсөн. Ард түмэнд цэвэрлсэн. Тийм үү? Халаалт дулаан тогны мөнгөө тэр 2 жил төлөөгүй шүү дээ. Монгол улсын засгийн газар даасан. Дээр нь одоо чадлаар дансны 300 гэдэг. Гүг. Одоо ингэхлээр л намайг хөрөлцөхөн огшныг долоодаг шаана. Тэ? Хөрөлцөхүүд би угаасаа дургүй л дээ. Үзэлцдэг. Гэхдээ хийсэн юм бас хийсэн гэж хэлж байгаа. Ерөнхий сайдын хувьд зам байх та. Тэг, ерөнхий сайдын хувьд бол яг тэр үедээ тэгээд за одоо олигархуудтай тэмцэнэ. Улгаачуудтай үзэлцэнэ. Тэ? Төрөөс төрсөн тэрэгомдонгуудтай үзэлцэнэ гэж хөрөлцөхийг ярьж хэлсэн шүү дээ. Тийм үстэй. Өмнө нь хэн ярьсан? Тэ? Энийг үргэлжлүүлээд оюун эрдэнэ попро шаагаад байгаа байхгүй юу? Мэдээж үргэлжлүүлээд хөрөлцөх хийсэн бол илрүүлэгч байсан юм уу? Хэн мэдлээ? Тийм үү? Тэрнээс нэг юм цэргийн хүний сагсалтсан нэг юм онгороо нэг юм балер зантал та. Гэхдээ бас нэг авах юм байна, авахгүй юм шүү дээ. Оюун эрдэнэ засгийн газар бол оюун эрдэнэ өөрөө тийм барин тавин амар худалч хүн байхгүй юу? Хүн итгэж болдгоо. Одоо жишээлбэл зүгээр хөрөлцөхөө 10 жилийнх нь байна шүү дээ. Хөрөлцөхөө их сургуулийнх нь байна шүү дээ. Яриад шүү дээ, бичээд шүү дээ, тэ. Хөрөлцөхөө намтар айгу тодорхой байхгүй юу? Бүх юм нь ил байхгүй юу? Оюун эрдэнэ айгу нууцхгүй. 30 наснда анх удаага Улаанбаатарт орж ирсэн гэдэг. Тэгснэ сэрүүлэг дээд сургуульд сэтгүүлчээр сурсан л гэдэг. Тэ? Бирсч үлээ тэ. Тэр хэний ч мэдгүй нэг сургууль тэ. Тэгснэ Харвардд сурсан гэдэг. Гэтэл Харвард төгсөгчд нь манай Харвардд ийм хүн ерөөсөө сураагүй гэдэг. Диплом нь байдаггүй, монтаж нь байдаггүй. Ийм сонио байхгүй юу? Тэгээ эцэг нь тодорхой биш, гарал үүсэл нь тодорхой биш те. Сураг сонсоод гэсэн чи эцэг нэгтэй 2 эмэгтэй дүн Австралид цэвэр хятад нөхөртэй гэж сонсож байна. Тэгээ Монгол улсын бүх цаг үеийн ерөнхий сайдууд дундаас бүр улаандаа гарцсан хятадыг магтдаг, хятадыг долоодог, хятадд очиж гоё шүл иддэг те. Тийм үү? Хятадыг магтаж байгааг нь та яг одоо бодит жишээн дээр тайлбарлаж өгөх. Гэхдээ юугаар ч сольж болшгүй алтан хөршмөн гэж хэлсэн. Монгол улс хятадгүйгээр урагшаа нэгч алхаж чадахгүй гэж хэлсэн. Энэ хэдэн зуун мянган жил монголчууд хятадуудтай л явсан юм уу? Хятадууд биднийг чирж явсан боллоо. Тийм үү? Хятадын хөгжлийн галт тэргэнд хамт сууж аялцгаая монголчуудаа гэсэн. Үгүй ингэж хэлдэг эргэн оюун эрдэнэ хятадыг яаж шүтэж болно? Монгол улсын засгийн газрын тэргүүн үндэсний аюулгүй байдлын 3 гишүүний нэг. Тэгмээс Монгол улсын ерөнхий сайд улаан цагаан хятадыг ингэж сурталчилж хятадыг шүтэж болохгүй. Монгол гэж ярих ёстой. Хятад л яриад шүү дээ. Тэгээ би энэ хүнд яаж идэх юм? Амиа алдсан чамаагүй Монгол минь гэж явах ёстой шүү дээ. Тийм үстэй. Амиа алдсан чамаагүй Монгол улсынхаа төлөө гэж явах ёстой шүү дээ. Гэтэл хятадыгаа л шүтээ. Хятадыгаа л дагая. Хятадтай л бид нар найзлыг гэдэг байгаа ерөнхий сайдыг бол би хизээч сайн ажиллаж байна гэж үзэхгүй. Шувуу ажиллагаа гэдээ бас хүмүүсийг ярьж ирж. Гэхдээ бас замын зардлын төр дагаад авчираад байгаа юм шүү. Наадвал чи яг тийм шүү дээ. Бодомж унаа ахыгаа энэ хараа Вьетнам, заяа, Филиппин, Тайланд, Тайваны хүмүүс амар харигс байхгүй. Амар зэрлэг. Хүн өрөвдөж мэддэггүй хүмүүс байхгүй. Асар хэрцгий хүмүүс.
тэр шоронд бадамж унаа яг халуулах гэсэн байхгүй. Тэ? Филиппиний ч юм уу те, Тайландын Тайваны шоронд байсан шүү дээ. Яг халуулчихсан Малайзын ч л шоронд. Тэгэнгүүт зүгээр ахыгаа, намын ахыгаа улсын зардлаар л аваад ирсэн. Бадамж унаа сэтгүүлс нь хаана вэ? Шуу ажиллагаа гэл бөө юм болсон. Хідүүн барьж ирсэн. Хідүүн шоронд орсон. Хэн ч шоронд ороогүй. Хэн ч шийтгүүлээгүй. Одоо эдсэн ууснаа хүн рүү чих гэж нэг том мангас гаргаж ирчин зохиомол. Тэр нь од жаргал, тэр нь элбэг дөрж. Од жаргал, элбэг дөрж хоёрыг өмөрөөд байгаа биш. Тэр хоёр муу юу? Муу. Гэхдээ ардын намаас муу байгаагүй байхгүй юу? Идэх нь идсэн. Гэхдээ ардын нам шиг идээгүй байхгүй юу? Тэгэхээр одоо идсэн ууснаа бухах гэж энэ идсэн гэх гэж нэг мангас жүжиг хийж штэ. Найруулагч нь хэрэг. Элбэг дорж ер нь хэр ус төрч байсан гэж та боддог. Элбэг дорж ус төрчийн хувьд бол оюун эрднийг дагуулахгүй штэ. Ус төрчийн хувьд амар ус төрч байхгүй. Мундаг ус төрч байхгүй. Зүгээр хужаагийн ирлиз дахиад захиагийн удам Монгол төрийн эсрэг юм хийсэн үү? Хийсэн. Монголчуудыг Америкт өхийг үдсэн, Оростой дайтуулж, Хятадтай дайтуулж те энэ Америкийн ийм суур бааз болгох гэж үдсэн ийм новш. Гэхдээ улс төрчийн хувьд бол оюун эрднээс хэдэн мянга дахин илүү нөгөө хараагаад байгаа сайхан бэлгэн, хараагаад байгаа баяр цогтон те супер тарихтай супер улс төрчтэй байхгүй юу? Хэрвээ цагаагийн элбэг дөрж Монгол байсан бол тэ Сангажвын баяр цогт Монгол байсан бол тэ их сайхан Монголын төлөө зүрхэн зохиолдог байсан бол энэ гурван тарих Монголын төлөө зүтгэсэн бол супер тарихнууд байхгүй юу? Даанч Монголын эсрэг ажилласан байна. Хичээгийг өөрөө хүчийг гаргаад. Тий, хүчийг өөрсдийнхөө ирлиз хүний илэг хатуу. Ирлиз хүнд их орон байхгүй. Их мөнгөнд их орон байхгүй. Одоо чи амар их мөнгөтэй бай. Чи гадагшаа явлаа шүү дээ. Мөнгө аваад явчихна. Тэгэхээр их мөнгөнд их орон байдаг байхгүй. Одоо чиний ээж хятад бай. Чи хятадтай үзэлцэж чадахгүй шүү дээ. Чиний ээжийн төрсөн нутаг шүү дээ. Чиний ээжийн нутаг юм чи хятадуудыг үзэж чадахгүй шүү дээ. Чиний аав чи Орос байлаа гэж бодъё. Чи аавдаа хайртай шүү дээ эмэгтэй хүн тийм шүү дээ. Аав чи Орос хүн чинь чи яагаад ч Оросуудад илгэсэг хандна шүү дээ. Ийм учраас ирлиз хүнд их орон байдгүй маа гэж хэлдэг. Та түрүүнд хэлсэн шүү дээ. МСС-ийн од жаргалыг мангас болгочоод Нямтаашрыгаа ярихгүй байна. Сүбатолд ярихгүй байна. Тэд нар бүр илүү амар шүү дээ гэдэг. Тийм. Нэгд ярьж хэлсэн. МСС би бас үзээ. Тэр хоёрыг яагаад тэгж дүнжин гэдэг. Тодорхой шүү дээ. Сүбатолд чинь Монголын хамгийн баян хүн шүү дээ. Одоогоор тэр цалингаараа баяцсан юм. Үгүй шүү дээ. Од жаргалаас хэд дахин илүү хөрөнгөтэй хүн. Сүбатолд асар их хөрөнгөтэй хүн байхгүй. Тэгэхээр Сүбатолдыг яагаад ярихгүй вэ? Нэг намайг болохоор тийм. За, од жаргал сая доллартай байж гэж бодъё. Сая доллартай бай гэж бодъё. Монголоос сая доллар хулгай хийсэн бай гэж бодъё. Сүбатолд 10 саяыг авсан байхгүй юу? Тэгээ 10 сая доллар нь их юм уу? 1 сая доллар нь их юм уу? Нямтаашир гэдэг хүний талаас таа. Тий, Нямтаашир биш. Чи одоо ингээл жишээлбэл Нямтааширт байгаа ганц том орд байна шүү дээ, эзэмшиж байгаа. Тэ? Ганцхан орд шүү. Нямтаашир өөрөө 30 эд орд эзэмшдэг гэж. 32 үлээ 35 ийм юу юм? Өмнө хүнаа тавьчих. Нямтаашир 30 эдэн ийм ордын лиценз эзэмшдэг гэж. Тэрний ганцхан орд. Тийм мөнгө орд, сахилтын мөнгөний орд юу вэ? Нэг орд би одоо тэрийг сайн санахгүй байна. Зөвхөн тэрийг зараад зэ. Зөвхөн тэрийг зарахад Нямтаашрыг эзэмшиж байгаа. Зараад мөнгөний Монголын ард түмэнд хуваарлаа шүү дээ. Тэгэхээр Монголын бүх иргэдэд байр авч өгөөд 2 байр авч өгөөд бүгдээр нь G класс 500 тэ Lexus 570 авч өгөх мөнгө байхгүй. Тэр их хөрөнгийг нэг хүн эзэмшиж шүү дээ. Би яагаад Нямтаашрын талаар юм ярьдгүй юм гэхэлэр Монгол хүн болохоор би юм ярьдгүй байхгүй. Хятад хүн эзэмшээгүй,
Монгол хүн эзэмшиж байгаа учраас би юм ярьдгүй. Сүү Батболд бол ноото гэж байгаа байхгүй. Монгол хүн эсвэл Монгол хүн биш гэдэг байгаа байхгүй. Би айгүй олон хүмүүстэйг сонссон. Хужаа шүүг сонсоод байгаа байхгүй. Ирлиз юм шиг. Магадгүй амар царайлаг байхгүй. Ирлиз үчих царайлаг шүү дээ. Нэмтаа шиг чинь болохоор амар арзаач харж байгаа муухай царай муутай байгаа шүү дээ. Сүү Батболд ч амар царайлаг байхгүй. Тэгээ ирлиз хөрлөж зочих тарихтай, толгой сайтай царайлаг байдаг. Тэгэхээр би одоо магадгүй гэж бодоод байгаа. Зүгээр энэ миний хардтал. Гэтэ би айгүй олон надаа Сүү Батболд бол ирлиз шүү гэж надад. Зүгээр тагнуулд ажиллаж исэн тэтгэвртэй гарсан нэг ах хүртэл надад хэлчихсэн. За яг юуны тулд одоо ийм юм болоод байгаа юм болоо л гэж асуугаад үзэж байгаа хүмүүстэй таныг бас дэмжиж байгаа хүмүүс олон байна. Үнэхээр хүний юм ярьж штэ. Бид нар бас жоохон ухаантай байна. Үгүй би хизээч худлаа ярьдгүй шүү. Одоо энэ шууган ингээл гараал 7 хоног болгон бид нар ямар нэг шуугаатай амьдарч байна. Гэхдээ энэ асуудал бол арай л Үгүй энэ чи хараа ингээд энийг амар хэлж байгаа шүү дээ. Одоо чи үтээр хараа. Одоо ингээд одоо энэ аягтай юм, чиний аягтай юм заяа. Энэ заяа. Энийг чи би хулгай хийхэд бол төө. Чиний бүтэн чи юм лээ. За би чамд хинээгээ дуутчих заяа. Одоо чи энэ аягтай юм биш үү? Би энийг чи хулгай хийхэд бол хинээ чи тэрийг хардаа. Тэрийг хардаа чи тийш хардаа. Тийш харангуут чи би энийг авна шүү дээ. Анхаарал хийсэн сэрнүүлнэ шүү дээ. Карманы уулгаач төртөл энтлийг нь халаас нь юм шахта энтлийг нь мөрлөө амар хүчтэй зөгтөг байхгүй юу? Энэ мөрлөө нь амар хүчтэй зөгөө. Үчи яагаад байгаа юм бэ гэхэд энэ цүнхнээс нь утсан шаачдаг шүү дээ. Энэ чинь хулгай их технологи ерөөсөө энэ байхгүй юу? Анхаарлыг сэрнүүлж байгаа нь араар нь юм шаадаг. Тэгэхээр ард түмнийг ийм сенсац руу чиглүүлээд анхааралаа сарниулаад хооронд нь хэрэлцүүлээд энэ уулны тарихтай энэ тэнэг хулгайчууд маа чи хожаа би жаагаад ингээд тэ хөгшин төгзөг гомоо гэж над руу дарж хооронд нь тэдэг шахаад байдаг байхгүй. Ийм учраас эднийг ийм зохиомол сенсацуудыг айгүй их бий болгодог. Энэний ганц супер одоо хатан хаан нөгөө заргийн өнрөөч юм байлаа шүү дээ. Ард түмний тарихыг амар хурдан эргүүлдэг те бүр өнрөөгийн төлөө уйлдаг хитэ авгаа нар байна уу? Тарих нь гашилцсан. Тарих нь өтөрцөн хитэ авгаа нар байна. Өнрөө шударга үнний төлөө уйлаа шаагаад байдаг. Нөгөөд нь жинхэнэ босоор олон байгаа байхгүй. Яаж намайг тамхи татчих хулгаач хараад байна уу? тамхи болооч гэж бас ганц нэг гэхдээ нэг хараагаа би. Би тэр хүмүүст би маа гэж шүү дээ. Миний хөөш би өөрийнхөө мөнгөөр авсан тамхиа өөрийнхөө уруулаар татах нь таанаас ерөөс хамаагүй үстэй. Өөрийнхөө өрөөнд нэг өөрөө нэг надад тамхи аваад өгсөн юм шиг те. Өөрийнх нь уушгаар татаад байгаа юм шиг. Солиор миний юу ярьж байгаа чухал байхгүй юу? Миний тамхи өнхөл тэр 80 дугаар асуудал байхгүй юу уг нь. Бид нар одоо яаж дахиад угаалахгүй байх вэ? Мэдээлэл автахгүй байх вэ? Яаж ялгадаг шүүлтүүртэй болох вэ гэдэг бол бас санаа зовж байгаа асуудал болно шүү дээ. Гэхдээ эн чинь хортой шүү дээ. Тэ? Тэгээ ингээд сорохоор хорыг багасгах гэдэг энэ фильтр байгаас тэ шүүлтүү. Ерөөсөө л юм. Сошиал орчин гэдэг бол 0 хор байхгүй юу? Тархины хор байхгүй юу? Тэр хорыг ингээд битүү тархи руугаа шагаад байгаа байхгүй яг ингээд уушглаад уушаа хортуулж байгаа юм шиг. Гэхдээ тэр хинтээ найзлах уу? Бавкатай найзлах юм уу? Чарлаа мөн хэрдэнтэйг сонсох юм уу? Тэ илэрэгч уянгаа сонсох юм уу? Тэ? Энэний чи фильтр. Ерөөсөө мөн хэрдэн бол худлаа юм байна. Уянгаа бол гадны тавил агент байна. Тэ бие өмлөгч байна. Либерал юм байна. Өнгө төвсгөл хийж Монгол дайн самуунд игдэх хүсэлтэй юм байна гэдэг нэг юм ерөнхий анализууд байна шүү дээ. Энийг аваад за ер нь энэ бавка яг голоор шахаад байна шүү. Ер нь бавкагаа сонсъё. Гэдэг бол фильтр байхгүй юу? Тэгээд нөгөөдөлөө блоклох хэрэгтэй байхгүй юу? Тэднийг үзэх хэрэггүй байхгүй юу? Тэгэхээр энийг шүүлтүүр гэдэг байгаа байхгүй юу? Бич блоклж чадахгүй юм л та тийм. Олон талбар байна. Үгүй тэгэхээр блоклж чадахгүй байх гэдэг чинь сэтгэхүйн сул дорой байна. Хэрэг дуртай байна. Хэрүүл дуртай байна. Хов сонсох дуртай байна. Хүний муу дуртай байна. Тэгэхээр ийм юм дуртай ард түмнээс яг ийм төр гарч ирдэг байхгүй юу? Тэгээд би ард түмнээ шударга байлгах гэж, цензуртэй байлгах гэж, ёс зүйтэй болгох гэж. Тийм үү? Ингээд зарчимтай байлгах гэж. Би ийм яриад байгаа байхгүй юу? Тэгээд ард түмэн ухаан суугаад
ард түмэн хэлсүү болоод ирвэл төр өөрөө хэлсүү, төр өөрөө шудраг болно. Ойлгосноо. Тэгэхээр ихэн болонгартай бол адаг нь болонгартай. Тийм биз? Тэгэхээр би ард түмэн гэдэг бол энэ төрийн ихэн үхэхгүй. Их үүсвэр нь ард түмэн байхгүй. Тэгэхээр ард түмнийг тунгалаг болгож иж төр тунгалаг болгох хэрэгтэй байхгүй. Би ард түмнээ тунгалаг болгохгүй бол ингээл хуцаал новшнуудад элдв янзаар илүүлээд шүү дээ. Гэтэ одоо тоохоч хийсэн. Оо тоохоо байсан. Элдв янзаар доромжлохоор нь газрын гай тий очоод чэйжинд нэг хутаг шахах үгүй шүү дээ тийм үстэй. Чи ямар том стоо нэг шахаад ийм хэврийг амтай үйжиж өөрийгөө терминатор гэж бодчихдөг юм уу? Өгшгүй мөнхийн хутаг олчлоо гэж боддөг юм уу? Том юм яриад над руу намайг ч бүр элдвэр өднө. Тэгэл би нэг мушигаал муу газрын га блок. Шүү блоклол явсан амар. Та тэгээд яг өөрөө чинь шүүмжлсэн хүмүүсийг тэгдэг те яг олны танилуд ч гэсэн орж ирдэг л те тодорхой хэмжээний дагагчтай хүмүүсээс үе үе таньраас дайралтууд хийдэг. За тэгтээ ямар ч одоо гим юм уу хор нөлөө учруулаагүй байхад бид нар бас жоохон бие биелүүгээ дайрдаг тийм жоохон санаа хандлагатай болчихлоо. Урт хажлаа игээл тэрний хоолыг булааж идээгүй яг өөрөө өөрсдөө гамаар өгнө яадаг байхгүй юу? Тэгтээ тань руу ингээд бас тэд нар чинь нэг тэд нар чинь нэг мөнгө авчихгүй. Мөнгө авд юм уу таньар хамтдаа авчих юм. Мөнгө авч байгаа. Тэр ардсан намаас нэлээх мөнгө авсан сураг байсан шүү. Намайг одоо байхгүй болох гэж, намайг харлуулах гэж, нэр хүндгүй болох гэж элдв янзар үтсэн шүү дээ. Би ч бүр хараа насан туршаагүй хүүхд рүү бэлэг эрхтний зураг явуулдаг гинэ би. Намайг тэгж хүртэл шаасан шүү дээ. Тэгээ 16 настай охин би хүчинсэн гинэ. Бүр тэгж хүртэл үтсэн. Бүр намайг ч бүр элдв янзар үтсэн. Тэгэд тэд нар ч болохоор мөнгө авт юм байл. Юу? Би яг үнэндээ биш дээ. Мөнгө хэрдэнэ гэж хүнийг би ерөөсөө мэдэхгүй. Ерөөсөө оролддоггүй. Өөрөө л над руу төрүүлж дайрсан. За илэрэгч уян гэж би өстэй эми ургамалч мэддэггүй байсан. Өөрөө над руу төрүүлж дайрсан. Монгол хүү гэж нэг ямар новш байдгийг би ерөөсөө мэддэггүй байсан. Өөрөө тэр над руу төрүүлж дайрсан. Тийм үү? За нэг гутлын 8 чи алтгаа гэх нэг үлгэрийн баатар нэг алиа салбартай тэр над руу төрүүлж дайрсан. Би ерөөсөө тийм юм мэддэггүй байсан. Тэр хаан очир гэж нэг улаан лойрчин хулгаач хүчирхийлэгч тэр Францд байгаа навш. Тэр би нэг сайн мэддэггүй байсан. Тэр над руу төрүүлж дайрсан. Би эднээс нэг нахаал навчаа гэнэ нэг ямар ч авьяасгүй нэг хулгаач жүжигчин л ингэсэн. Тэрний жүжигчин гэж хааш харсан юм. Тэр над руу төрүүлж дайрсан. Ингээд эдгээр над руу үе өөрсдөө дайрж орж ирдэг байхгүй. Би ерөөсөө эднэрийг би нэгэн ч төрүүлж дайрж өдөж байгаагүй. Зүгээр хариу нэг дайр. Одоо нөгөө янз бүрийн салбарх нь дайруулт юм шиг. Харагдаж шүү гэсэн. Над руу бас өнөөдөр нэг хүн одоо баавкаг л зодох юмсан гэд нэг хулгайч солиороо лээ. Тэгээ ороо харсан чинь нэг юм төмөр үргдэг юм бодибилдингийн нөхөр юм шиг байгаа юм. Тэгээ миний инээ төрөөд одоо булчингаараа зодтолдог гэж бодчих. Тэ? Зодоон гэдэг нь сэтгэл зүй байхгүй. Тэ би чи өөрөө тагнуулд алба хаацсан. Хутгалах, шүүглэх, чичих, тэ хазах, хатах, хорлох би бүх юм суралцсан юм байхгүй. Тэр хүнийг би зүгээр тэрний тэр булчин надад хамаахгүй байхгүй. Би тэр хүнийг зүгээр өстэй яавал яаж устгах байхгүй. Тэгээ би инээ төрөөд гөлөг гэж бодвол тэгээд би чи намайг зодно гэж юм. Би хөгшүүн. Тэ өвгөн бүхийн дархан мэх гэж нэг амар юм байдгийг шүү. Тэ айсан бүхийн шийтсэн мэх. Өвгөн бүхийн дархан мэх гэж нэг бүр амар юм байдгийг шүү. Чи намайг зодоё гэж байна. Чи хаав байна. Би чам дээр очиод өөрөө зодуулъя. Гэт би шийтсэн байсан. Зүгээр очиж шаач. Зүгээр очиж утгалж ялгаач. Тэгээ нийгэм даяар нэг хилт хийлгээд за тэ дарвалзуул галуулт юм биш үү. Даагнаас унж өгөхгүй гаргуураасаа болж балард юм байх шүү гэдгийг би нэг удаа мэдрүүлээд нэг нь очиж би гусчий гэж бодоод би өнөөдөр өглөө шийтчихэд би хутгаа бэлдээд за чи уцаа өгч би байга газар чи яваад чихэхгүй юу. Асар олон дарамжлал дунд хүн чинь хаяа ингэж задгад юм байл та дэлбэрд юм байл та тисч жагаад би 3 жил доромжлууллаа штэ. Одоо би тисрэх гээд байгаа байхгүй юу. Би өөрөө нэг тисрүүл амар ууртай юм байхгүй юу. Хүмүүс намайг айгүй 50 хүн гэдэг. Та ямар 50 юм бэ? Та ямар төвчээртэй юм бэ гэдэг. Би төвчж жагаад өнөө өглөө би шийдээд тэр нэг
ямар тийжийг лээ нэг тийм хаяг. Ямар тийжийг лээ нэг юм хаяг намайг зодхонсон гэнгүүт ерөөсөө энийг очоод хутгалж явсан. Энэ уулгач ер нь янзлаа гэж бодоод тэгээ чи хаав нь уцаа гэсэн чинь блок хийчих واخгүй наа. Хэрвээ тэр уцаа гэсэн бол хаав нэгэд очоод өгөн зөрөөгөө очоод хутгалъя гэж бодсон. А гэхдээ би хутгалахдаа амин газар шаахгүй. Амин бус газар нэг шааж өгөөд тэгээд би яадаг цагтаа баригдээ 1-2 жил шорондоо сууя. Ер нь нэг удаа гашраа явуулгаачуудыг 2 жилийн дараа би гараад ирнэ. Тэ? Би дахиад үзэлцэн болгоочудаа. Дахиад оролдвол дахиад шааш өгөөд. Тэгэл би ерөөсөө өнөө өглөө нэг шийдэж үзлээ. Тэгсэн чинь харин азар хулгаач чинь намайг блок болчихлоо. Тэгээ энүүгээр далиндуулаад хэлэхэд та нарын тэр төмөр өргөдөг те том биетэй надад ерөөсөө хамаахгүй шүү. Би зүгээр ер нь ойр үед айгүй юм ууртаа байгаа. Нэг л хусан шүү л гэж бодоод байгаа. Ер нь бол гэхдээ та бас яг хүнийг ингээд шууд ам хэлээр бас дормжлоод одоо хэний илүү дайраад байдаггүй. Үгүй би ёстой тэгдэг шүү. Та ер нь тэгдэггүй. Яг л нөгөө мэрэгчлийн бас нөгөө ёс зүй байгаа шүү. Нөгөө хаан сургууль төгсний хинч мэдтгүү гэдэг шиг шинээр үзэгчд үзчихэж магадгүй. Та өөрөө боловсрлыг бас Москва төгссөн. Тэгээд ийм хамгийн гол нь би хизээж хүнийг илдв янзаар муухагаар хэлж тэг харааж би ингэж дайрдаггүй. Энэ нэгдүгээрт ёс зүй хүмүүжил аюу олон боловсрал те мэдлэг аюу олон шилтгэл харин над руу дайрвал би хариу өгдөг. Гэхдээ нэг удаа хэлэхэд нь би шууд зөрүүлж дайрдаггүй. Би хураадаг. Нилээн доромжлуулж хагаад за хохин шүү чацгам гэж би хэлдэг. Одоо сошиал дээр ерөнхийдөө лайв хийдэг хүмүүс баг байхгүй боллоо. Юмжир дулан маань санийд ихтэй гарч ирэхдээ лайв хийхгүй нөхцөлтэй баг гарч ирсэн юм шиг шуум явж илээ. Асар чамаа баг лайв хийхэд болчих шиг байна. Баг өгцөн юм шүү. Бэлээ. Баг өгцөн юм шүү. Хүн гэдэг нь тэр чинь хутгалуулаад сүхтүүлээд амар юм болоод шүү дээ. Сошиалаас олж авах зүйлүүд байна. Тэд нар бол яг яах гэж лайдчихсэн гэж жоох ойлгомжтой уран бүтээл хийгээд байгаа шүү дээ, тий. Хүний яг байгаа тийч юм тийм хүн байсан баг. Лайв дэх хүн бол одоо баг та үлдэх юм шүү. Гөө эн чинь ийм дээр явж байсан. Гөө эн чинь ийм нөө лайв гэдэг чинь өөрөө донтолт байхгүй юу? Хүн донтчдаг байхгүй. Яг арх шиг. Яг хар тамхи шиг. Тийм үү? Тэгээ яг ингээд татдаг тамхи шиг тий. Ингээд донтдог байхгүй юу? Донтолт чинь амар олон хэлбэр шүү дээ. Итгэвтэй донтолт, итгэхгүй донтолт гэх тий. Лайвда тэрэнгүүт дээр нь ингээд шүүлтөр бодож эхэлж байна. Тэ? За энэ бол хэрэггүй юм байна. Тэ? Хүн үзэхэ болж эхэлнэ. Хүн уйдж эхэлнэ. Тэ цаг хугацааны турш насаараа тэрийг үзнэ гэж байхгүй шүү дээ. Амар итгэвтэй нэг жилэл үзэл уйдж штэ. Тийм үстэй. Тэгэхээр нэг шигшигдэн. Шигшигдээд яг үнэн явж байгаагууд нь үлдээд худлаагууд нь одоо нэг үеэ бодвол бас ч гэж хүмүүсийн ихэнх нь жоох юм ойлгодог болж эхэлж байна. Тэ эхнээсээ 10 мал байсан бол ядаж одоо 7 мал үйчилж байна. 3 нь ухаан орж эхэлж штэ. Тэ 70% нь малаараа үлдээд 30% нь ухаан орж эхэлж штэ. Тэгэхээр 100% мал байснаа 30% гэдэг бол бас амжилт байхгүй юу? Тэгээ эдгээр чинь бас нэг үзэгч нь буурж эхэлж штэ. Дээр нөгөө утсаар би яг ингээд донтолт болж эхэлсэн байхгүй юу? 3 жилийн өмнө. Юм бол лайв хийх гэл. Юм бол лайв хийх гэл. Тэгээ өдөрт 2-3 лайв хийчих гэл. Тэгэнгүүтээ би чинь нөгөө өөрөө нөгөө айгүй хүнд донтолтонд орж үтсэн, архины хамааралтай байсан хүн архиа хайж үтсэн учраас хүү би чинь донтох гээд байгаа юм шүү. Тэгээ ингэж болохгүй шүү баяраа. Чи яг нөгөө гаруудын нэг болох гээд байна шүү. Амьтны илэг доог болох гээд байна шүү. Эднэр хоёр дахь осрч хамаагүй лээж шүү. Тэгээ намайг юмжил долон болохыг наадвал чинь тэгж байгаа. Намайг тэрийг л хүлээж байгаа. Ингээл ханаал инээхтэй бэлдээл. Тэгээ хажуудаа чупсаа бэлдээл те. Тэгээ хажуудаа шасан төмсөө бэлдээл. Намайг үцэх гээд инээх гээл багтаваа хангах нэг юм балаа бэстанаар واخгүй юу. Тэгэнгүүт эднэр чинь болохоор намайг тийм болохыг аяг хүлээж байгаа واخгүй юу. Тэгэнгүүт би ой баяраа болохгүй шүү гэд өөрийгөө татаад лайв хийхэ болж байгаа. Тэгээ би өдөрт нэг лайв хаяа өмжж байгаа те 7 хоногт нэг лайв. Тэгэхээр тэр лайв маань би өөрийнхөө хүслээр биш. Тийм үү? Арт түмний хүслээр хийж эхэлж штэ. Өөрийнхөө хүслээр лайв хийнэ гэдэг бол донтолт байхгүй юу? Арт түмний хүслээр лайв хийнэ гэдэг бол ажил болоод эхэлж штэ. Дээр нь би нөгөө нэвтрүүлгээ сурталчлах. Тийм үү? Нэвтрүүлгээ маркетинг хийж байгаа ажил тий сошиалтай гацаа байхгүй холбоотой учраас
хаяа нэг лайв хийх хэрэгтэй. А дээр нь үзэгчд хүсэж байна. За хулан шоронд орлоо. Энэ талаар та юу бодож байна? 1xbet мөрөтө тоглоом юу болж байна? Тэ гэдэг ч юм уу. Өнрөөгийн талаар та үзэл бодлоо хэлээч гэгээд энэ тухай ингээд өөрийнхөө үзэл бодлыг хэлэх. Одоо жишээлбэл чи хүртэл өнөөдөр ирээд та ийм ямар байр суурьтай байна гэж штэ. Нийгэм нөлөөлөд байгаа учраас ийм учраас ахын өөрийнхөө хүслээр биш хүмүүсийн хүслээр тайлбар хийж идэх болсон. Өөрийнхөө донтолтоос салж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ яг сэтгцийн донтолч шүү. Тэгэхээр манайхан бас жоохон хязгаарлахгүй болвол нэг донтчих юм бол тий, ер нь бүгд лайв хийдэг болно шүү дээ. 3 мэл дөрүүд гарч ирж шүү дээ. Таныг машин лайв тахаар дургаал машин лайвдаа. За ерөнхийдөө нэг юм яриад ярьчих гэдэг. Одоо хүмүүс бий болсон юм л та. Тэгээ одоо хараа намайг дуурахаас өмнө хэн ч ирлээ зурлаа зэг ярьдгүй байсан байхгүй. Тэ? Намайг дуурж ихснээс биш одоо ингээд хүн болгон цус мус ярьдаг болчихсон шүү дээ. Тэгээ энэ бол сайн байхгүй. Зөв. Цаг үеэсээ төрүүлж алах. Тэ. Энэ бол нэг авангардуудын л хийдэг ажил л да. За таны нэвтрүүлгийг төлбөртэй группт ороод хэрүүл арай багассан юм шүү тий. Өнгөө Йой, гоё юм болоод байсан. Йоо, өстө. Төлбөргүй үзүүлдэг. Би бараг 2 жил шахав 30 дугаар. 30 дугаар хийж үнгүүцсэн. 30 дугаар 30 ярилцлагын нэвтрүүлэг цаг гарны хугацаатай тий 50 цагийн нэвтрүүлгийг хийнэ гэдэг бол нөр их хөдөлмөр واخгүй. Энэ хүртэл би ямар ч санхүүжүүлэгчгүйгээр өөрөө бүх юмаа болгоод тий өөртөө байгаа зарж болох. Тий ард түмний хандвар. Ард түм л надад та өдөр шингүүл мөнгө өгöd байгаа юм шиг юм яриад байгаа шүү. Айгуу мөнгө аваад. Тий тэгээд ард түм бол сүүлийн 2 жил надад хилаалгаагүй шүү. Ард түм ээ. Тий. Мого харамч. Гэхдээ одоо төлбөртэй болгосон чи үнэн голоо цагцсан заяа. 5000, 100000. Тэгээд 100000-ыг өгчөөд 5000-ыг өгчөөд тэндээ үүрж шигдчих гээд байгаа байхгүй юу? Хуцлаа шүү дээ. Би ч хянаал цөөхөн юм чи. Дор дорн гаргаал яваад байгаа шүү дээ. Тэгээд харин нөгөө төлбөртэй групп руу орсон чинь нөгөө доромжлол маань багассан. Хэрүүлгүй айгүй амар. Тэгээд дандаа намайг нөгөө дэмждэг хүмүүс байгаа учраас дандаа гоо эерэг сэтгэлтэй. За сөрөг комент бичсэн ч гэсэн оролцогчийн маань тухай өөрийнхөө бодлыг л бичиж байгаа. Энэ худлаа санагдлаа. Тэ биеийн хилэмж нь худлаа байна ч гэдэг юм уу те сандраад байна хүн чинь гэдэг нэг иймэрхүү гоё комментүүд л явдаг болсон. А тэгэхгүй нөгөө би чи үнгүү засдаг байхад та пост амар доромжилдог байсан шүү. Юунд төлөө гэж бодсон. Аа. Та сошиал инфлюенсертэй ярилцаад цэнхэр ус цэрэнтэй ярилцсанаас одоо нөгөө цэнхэр ус цэрэнгийн чинь би өстэй. Айгу буруугаар бодож явсан юм билээ. Тэгээ яг ингээд нүдрүү нь хараад 2 цаг ярьлаа. Чим хөөх юм. Би өөрийгөө айгу зөрөгтэй гэж боддог байсан. Тэгээ цэнхэр ус цэрэнтэй ярилцаад би ерөөс хамгийн аймхаа болгаач хэлнэ шүү дээ. Тэр цэнхэр ус цэрэн гэж эмхтэй чи эмхтэй юм гэж айцсалах. Өстө шоо шат. Да бас үнэн ба зөв намын дарга Отгонбаатар. За тэрийг би айгу буруу бодож явсан. Тэгээ бас яг ингээ уулзаад энэ өрөөнд бит хоёр яг чиний нас сууж байгаа газар ингээд нэг цаг ярьлаа. Амьдралаа ярьлаа хоёлаа. Дараа нь эфир дээр ороод бүтэн 2 цаг ярьлаа. Өстой юм цэлсэн. Нөгөө гүч харны алхаараа аавыгаа алдаад өнчрөөд. Тэгээ 7 хүүхдийг өргөдлгоос эмхтэй тижээн гэдэг хэцүү шүү дээ. 7 хүүхдийг айгүй ядуу өссөн байна. Тэгээ ядуу амьдрал нь тэр хүнийг амар хөдөлмөрч болгоо хүмүүжүүлсэн. Тэ? Пүрүүс 20, пүрүүс 30 болоод пүрүүс 30-аа бизнес хийж байгаа л харьяар болгоол те харьяараа хуучин 4-70 болгоол ингээл те одоо нэг лизингийн байранд орцсон урьдчилгааг нь өгөөд бизнес хийдэг. Тэгэл богоонд ундаа зараал тийм ээ мөнгөө цуглуулж байгаа л гутланд яваал наран тул дээр гутал зараал оюутан байхдаа 10 жил онц битүү онц сураад оюутан байхдаа битүү онц сураад ерөнхий сайдын тэтгэлэг аваад голын тонкны тэтгэлэг аваад нийслэлийн засаг даргын тэтгэлэг аваад аймгийн засаг даргын тэтгэлэг аваад 4 газраас тэтгэлэг аваад супер сурлагатай супер тарихтай залуу байгаа. Тэгээд оюутны холбооны дарга болгоод 2 дахь хэлбэг дээр золох гэж үзсэн. Тэгэнгүүт нь авраг маа гад томчуудын урдаа салаавч өгөөл би тусдаа нам гэж та нарыг дарна гэж үздсэн залуу. Тэгэхэд нийгэм ямар муухай харлуулж. Энэ голны тэнэг улгаачууд чинь энэ шудраг залуучуудаа дэмждэг юм шүү дээ. Худалч новшнуудаа алга ташаад өнрөө те
мөнх эрдэн мэдэн мэтийн юм ад сэтгэрүүдэд дэмжиж би бол Үнэн ба Зөв намын Отгонбаатрыг бол өстой үнэн сайн залуу гэж бодсон. Одоо инхээр над пистанар ч намайг бас мөнгө авчиж шаа. Гэтэ нөгөө улс төрийн юм хийгээд тэрүүгээр мөнгө олоод байгаа юм шиг хартаад л байх юм. Үгүй шүү дээ. Улс төр хизээч Отгонбаатар битээр шиг хүнд мөнгө өгөхгүй шүү дээ. Чамд улс төр мөнгө өгч гэнэ үү? Өгөхгүй, өгдөггүй байхгүй юу? Чи хараа би бүр ингэсэн зав хөрс хөхтэй уулзах гад. Хүүхтэй уулзах гад би бүр аргаа ядаад. Тэгээ хүүхийн багын найз баруун гарна. Ин хамгаалангийн хүнтэй уулзчих. Чи бүх хөрөнгөний эзэн багхгүй юу? Хүүхийн хамгийн ихтгэлтэй. Жинхэнэ баруун гарын найз нь, 10 жилийн найз нь, цэргийн сургуулийн найз нь, одоо энэ засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга бүх юмыг хариуцдаг. Тэгээ айлаар бол ихнэр нь байна шүү дээ. Бүх юмыг хариуцж чинь, бүх юмыг мэдж чинь. Хинтээ уулзуулах уу, хинтээ уулзуулахгүй бүх юмыг шийддэг хүн багхгүй юу? Тэгсэн чинь тэр хүнтэй уулзаад ингээд гоо юм хий гэж. За би видео ажлуудыг чи хийе. Би та нартай ажиллая. Ийм видео ажил чинь гэсэн чинь мөнгө байхгүй. Шахтарч. Ичиж өхмээр тэр нь би итгэх юм гинэ. Би баг надтай чи албан тушаал ярих гэдэг. Баг нэг газрын нэг байгууллага үгүй надад албан тушаал хэрэггүй. Тэ? Би ингээ ажил хийж байгаа юм. Мөнгө авъя. Та нар надаар зүгээр мөнгөөр л хийгээд өгч. Мөнгөөр л өгч би хэлээч. Манай намцтай нэг төгрөг байхгүй шахаад байгаа юм. Байхгүй юм. Юу хөцтэй Монголын баялагийг сорцсон Монгол ардын нам чинь. Монголын бүх тэр бомтонгууд 90% нь ардын намаас төрсөн шүү дээ. 10% нь ардсан намаас 90% нь ардын намаас Монголын төрөөс төрсөн тэр бомтон буюу олигархууд төрсөн шүү дээ. Чи мөнгө байхгүй. Йоо надаар юм хийх гээд байгаа шүү дээ. Өөрөө дуудаж ивтэрчээд. Тийм байлгүй дээ бодлоо. Тэстэ амар хэцүү биз та. Чи баг ард түмний хандвар шаачих гэдэг юм чи. Тэгэхээр чи намынхан мань мэтэд мөнгө өгнө гэж хизээч байдаггүй байхгүй юу? Тэр тусмаа энэ Отгонбаатар шиг ийм хиг ёг пэдгэр хигжүүн хэрүүлч залууд ардын нам арцсан аль нь ч мөнгө өгөхгүй. Тэгвэл энэ улны пистанар чи улны тархиараа бодоод улны бодлороод ингэж бодд юм билээ. Би бол Отгонбаатараас уучлалгүйсэн. За ахын чамайг айгүй буруу бодож явсан юм байна. Хага уучлаарай. Чи бол айгүй зөв залуу хөдөлмөр залуу шүү гэж хэлсэн. Зөв хүмүүсийг далимдуулаад рекламдах хэрэгтэй. Та нэр цэцэг юм батаа ярьслах хэлэх гэж байгаа. Краштайгаа кофе ууж. Би хараа краштайгаа кофе ууж. Би цэцэг юм бат нэг юмд айгүй баярлаад байгаа. Би нэг комент оруулсан шүү дээ. Ерөнхийдөө оюун эрднийг доромжлоод оюун эрднийг тийм яриаггүй юу? Тэр охиныг одоо надаас уулж хардаад бит хоёр кофе ч ууж үзээгүй өдр гэж шаас. Тэгэхээр би тоглоод цэцэг бимба бит хоёрыг одоо ингээд хардаад ахын цэцэг бимба бит хоёр одоо нэг кофе ч ууж үзээгүй гэдэг пост оруулахгүй юу? Тэгсэн чинь доор нь цэцэг бимба чин шил дээр хүрээдэр кофе ууя гэвчихсэн. Тэгээд хүмүүс бас цэцэг бимбаг айгүй муухайгаар ярьд юм байлээ. Тэгээд нөгөө наачгийн тухтай шүү дээ. Яагаад намайг дух хоёроо гэдгүй. 15-ны сар шиг хоёр л магнатаа байгаа үсттэй. Тэ? Би чи юм өргөн магнатаа. Ухаантай хүн их өргөн магнатаа байдаг ч имэм нь намайг хилдэг байсан. Би чи амар юм мэлзэн юм баггүй. Тэгээд юм гоё 15-ны сар шиг гоё юм тэнүү магнатаа л хөөхөн шүү дээ. Хүмүүс дух цэцэлгээд идэв юм байлээ. Тэний краш байсан юм тий. Тэгээ яг ингээд амьдараа бол зүгээр зурцсан юм шиг. Хачин үзэсгэлэнтэй гоё юм ихтэй. Шудраг. Одоо би цэцгийг хүлээгээ сууч шүү дээ. Одоо ирнэ гэсэн. Одоо ирэхээр цэцгээ тэгээ кофе гоо. Би жоохон залуухан ч байсан болоосаа суучих юмсан гэж бодсон. За баярлалаа. Маш хүнд сэдвээр нэлээд стресстэй бас бухимдал дагуулж байгаа сэдвээр хоёулаа ярилцсан. Гэтэ бухимдал дагуулж байгаа сэдвийг ямар ч бухимдалгүй юм шиг ярьлаа шүү дээ. Эш бүбэ. Миний хүн надаа юу аваад ирдэ? Цай хийгээд ирдэ. За ингээ үзэгчтэй хандаад нөгөө юу гэдэг шиг те. За ямар ч байсан группт нь орохыг хүсвэл манайх нөгөө пэйж мэж нь одоо мэдхгүй юм байхгүй те Монголд. Тэгээд групптэй олсон байна. Тийшээ ороорой. Дараагийн зочин манай найруулагчийн краш нь одоо цай. Тэр одоо галдарсан юм бол байх. Одоо энэ ярьслахад байгаа таа юм шүү дээ те. Тэгээд цаг зав гаргасан маш баярлалаа. Та бас сүүлийн хэлээгүй би асуугаад гаргасан зүйл. Гэхдээ одоо юу байх вэ тэгэл чи үеээр одоо ямар ярилцсан зураагүй биш. Ахын одоо юу хэлэх вэ? Тэгээ хамгийн гол нь ард түмнээ нэг л юм хэлнэ.
олон юм хуцаад байлгүй. Эргэлзээ гайхаад байлгүй. Зүгээр надад итгэзээ. Үүлийг үргэж байна. Үлдэх өрөмнө гэж байна. Хэрвээ би муу юм хийсэн бол энэ биеэрээ идлээ дуусах юмсан. Энэ биеэрээ өвдөөд тарчлаад дуусах юмсан гэж хүсэж байна. Үнэн байхыг хүсэж байна. Эмээгийн хүү байсан. Эмээ минь намайг хүн болгосон. Эмээ минь намайг маш их инхрэлж хайрлж өсгсөн. Эмээгээс хойш би хайр үзээгүй. Тэгээд эмээгээ бодно, өвөөгөө бодно. Одоо бол надад хайрлах хэвээр нэг л юм их орон минь гэж үздэг. Үр хүүхдээ хойч үе хиний гар дээр үлдээх гэдэг юм байна бид нар гэдгээ бодох хэвээр. Тэгэхээр их орныхоо төлөө бид нар нэгддэг байх хэвээр. Итгэдэг хүн чинь байхыг, итгэлийг чинь алдахгүй байхыг би хичээнэ. Тэгээ дандаа одоо үнний тал зогсохыг хичээнэ. 50 гартлаа худалдагдаагүй юм. Одоо худалдагчихгүй бах уу. Намайг хүмүүс ядуу гэж боддог. Би тийм ядуу юм биш ээ. Мэдээж ядуу хүн бол хоногоо олоо бодно. Өмс гутлаа бодно. Хангалттай орлого олдог. Овоо мөнгөтэй болж иж хүн их орондоо хотлоо зовж эхэлнэ. Энийг бол гэрээд засаад, биед засаад, төрөө засаад тэ төрөө зас гэдэг штэ. Биед засаад, гэрээд засаад, төрөө зас гэдэг. Би амьдралаа бол зохицуулсан хүн хангалттай амьдарч чаддаг. Тэгээ өөртөө байгаа хамаг мөнгө их орныхоо төлөө зориулж байна. Тэгээ ард түмний оролцоо байхгүй бол би хаашиж хөдөлж чадахгүй. Би томоохон юм хийх гэж байгаа учраас ард түмэн дэмжих ёстой шүү л гэж хэлээд байгаа. За ингээд үзэгчтэй уулзуулсан дүүдээ баярлалаа. За ингээд толдоон зөвхөн шонхрууд нисдэг.